Оросын МАП гэдэг хэллэгийг дэлхийд дахин тэр чигээрэн айдастайгаар хэлдэг. Гэмтэргийн сүлжээг хэдэн мянган дуулаантай хэрэгүүд хэрцгий алгуудыг үйлдсэн гэж буруутгадаг. Хамгийн хүчрэхийг нууцлагдсан энэ гэмтүүлэгэл туучин зөвлөлт холбоот улсаас гаралтай иргэн бүрийг холбоотой хэмээн сэжгэлдэг. Үүнд эрэгтэй эмэгтэй тэрж бүхэл хүүхдүүдийг хамруулдаг байна. Оросын гэмтүүлгэлийг ингэж алдаршуулсан хүмүүс бол генералууд болох Японч хожид Вячеслав Яунков, Атарак Квандришвали, Шамта Калманович буюу Виталий Бут нар юм. 90-ад оны үед тэд лангуунуудыг хамгаалах болж үндэстэн дамнуулан зэвсэг, хар тамхи, алмаз, нефт наймаалж дэлхийд дахныг өвдөг сөхрүүлэх шахсан юм. Эдгээр толгойлогчдоор өдөрлүүлсэн Оросын мафи хүмүүсийн цусаар босгосон тэрбумуудад бэлхэж байжээ. Дэлхийн шилдэг тусгай албадууд болон дэлхийн санхүүгийн жинхэнэ эзэд тэдэнд өөрсдийнх нь ялыг тулгах хүртэл ийм байлаа. 2012 оны 3 дугаар сарын 12-ны өдөр Америкийн нэгдсэн улс Нью-Йоркт холбооны улсын шүүх энд Америкийн хэвлэлийнхний зэвсгийн барон өхлийн худалдаачин Бен Ладены найз ба Оросын мафийн сүүлчийн генерал гэж нэрлсэн Оросын иргэн Виктор Бутэд ялын тогтоол унших гэж байна. Зэвсгийн 8 RPG гэх буучингийн цогцлбор газар агаар ангиллын зэвсгүүд. Би Америкчуудад ямар ч хамаагүй. Тангарагтны шүүхөө яллагдагчийг бүх зүйл ангаар гэм буруута тооцжээ. Үүнд алан хядагчдад дэмжлэг үзүүлсэн. Хууль бусаар зэвсэгт худалдаасан хэрэгүүдэд бүгдүүд нь буруутгасан байна. Шүүгч Шера Шэли хүмүүсийн бодсноор ялын тогтоол уншихтаа түр амс хийлээ. Оросын иргэн хүртэл өөрийгөө бүх насаараа хоригдох ял авна гэдэгтээ эвлэрсэн байжээ. Гэвч шүүгчийн шийдвэр хүмүүсийг маш ихээр зочирдуулсан юм. 25 жилийн хорих ял Виктор Бутийн хувьд байж болох хамгийн бага хугацаа юм. Тэр энэ хугацааныхаа 4/1-ийг үржлэн хорих газруудад суучихсан бөгөөд үлдсэн амьдралаа торны цаан өнгөрөөхгүй гэсэн магадлал үлдсэн ба Оросын мафийн хэрэгцээг тавигдаагүй үлдсэн юм. Яагаад Бутыг байж болох хамгийн бага ялаар шийдгсэн болоо? Шүүх ажиллагааны дуулаанд мөчүүд түүний дайснууд одоо юунаас айх ёстой вэ? Бутыг яагаад торны цаан суулгасан болоо? 3,000 хүний аминд хүрсэн 9 сарын 11-ний алга үүнтэй ямар холбоотой вэ? Пентагоны барилгын тэн агсыг үнэхээр юу нураасан юм бэ? Энэ бүгдийн хариулт хаана байна вэ? Ийм тесрэлтийг онгоц үүсгэх боломжгүй арай өөр зүйл байсан баха. Зөвлөлийн орны маф. Оросын маф нууцаар дэлхийг захирагчдын хувьд нүдэнд орсон хог болсон байна. Эрхмээ бид энийг хин хийснийг олж мэдхийг хичээж байна. Байлэдээ олчихсон. Виктор Бутийн хувийн архивын бичлэгүүдээс анхудаа тэр эрх чөлөөтэй байхдаа юуны төлөө сүүлчийн хундагны үгээ хэлсэн юм бэ? Маш сайн цэргийн нэгдэлттэй болох хэрэгтэй. Япончиг яаж дэлхийн хамгийн хүчрхэг байгууллагын төлөвлөгөөг нураах шахсан бэ? Оросын ойд гэмтэрэгтнүүд сурагчдад чухам юу зааж байсан бэ? Хүнийг яаж хурдаалах вэ? Хаанан цохиж хурдан алах ёстойг заадаг л да. Оросын мафиас хэн зогтож чадсан бэ? Төлсчийн үргэлж дүүрэн байх ёстой. Баг зэрэг багассан байсан ч гэсэн шатхан түгээх газар очиж дүүргэж байх хэрэгтэй л дээ. Өчигдөр Оросын мафи юу хийх боломжтой байсан бэ? Шарим нэгний навсанд хийж байгаад 2 хүн гар хөрөөг өрхрөөддөг байсан. Маргааш юу хийх чадвартай байх болоо? Түүх оромог хэлбэрээр явагдана. Миний буруу байгаасаа гэж залбирая. Оросын мафийн тухай бодит үнэн. Бид дэлхийн түүхийг өржүүлсэн хамгийн дуулаан тэргүүдийг илчлэн харуулна. Тусгай албадын ил болгосон нууц баримтууд Виктор Бутийн нууцлагдсан хавдас тэргийн материалуудыг ил болгосон юм. Энэ хэдэн 10 жил нууцлж байсан үнэ юм аа. 1990 он зөвлөлт холбоот улс задран унахад хэдхэн хоног үлдээд байлаа. Хүн амын дийлэнх нь хөлсөж өгөхөд нэг руу дутуу байсан үе. Энэ үед тэд гарч ирсэн юм аа. Том, шүүслэг, маш амттай харагддаг Америкийн нэгдсэн улсаас оруулж ирсэн дахианы гуй. Оросын дахианы гуйнаас хамаагүй хямдхан бөгөөд зарим газар харьцуулах чаргагүй юм. Гуйнуудыг нөөцөлж хайрцгаар нь авч байлаа. Гуй бүх иргэдэд хангалттай хүрэлцэнэ. Эдгээр дахиануудыг Америкийн нэгдсэн улсын дотоодын зах зээл зориулан үржүүлсэн юм. Тэнд шувууны махыг зөвлөлтөөс хамаагүй өргөн хэрэгэлдэг. Гэвч Америкчууд зөвхөн цагаан махыг иддэг, гуй идэх дургүй. Гуйны маханд антибиотикууд болон гормоны бодисууд хоримтлагддаг байна. Ийм үнэтэй зүйлсийг хаях ёсгүй. Том Жорж Буш Михаил Горбачевтой дахианы гуйнуудыг зөвлөлтөд нийлүүлэх талаар тохиролцоо хийжээ. Гуйнуудыг Бушийн гуй гэж нэрлэжээ. Америкийн нэгдсэн улсын 41 дахь ерөнхийлөгч мөн гэр бүл 2 дахь түүхийд борлуулж зөвлөлтийн хожим Оросын холбооны улсын ториодсон эдийн засгаас жил бүр хэдэн тэрбумын ашиг олж байсан юм.
Гэхдээ Бушийн гэр бүлийн хувьд хүнсний бүтээгдэхүүн цорын ганц ашигын их усүр байгаагүй. Зэвсэг болон нээв төгшөрсөн хойно хангалуун амьдрахад нэмэр болно. Бушийн гэр бүл жинхэнэ нефтийн эзэнт гүрнийг атгадаг улс. Тэдний компаниуд хар алтыг Катар, Кувейт, Египтээс олборлдог. Бушийн гэр бүлийн ихний анхны нефть олборлох компанийг Адольф Гитлерийн мөнгөөр босгосныг хүмүүс тэр болгон мэддэггүй юм. Хэнч үгүйсэхийг оролдоггүй хэдэн бодит баримтууд байдаг. Өнгөрсөн зууны 30-аад оны сүүлээр бага Жорж Бушийн өвөө Прескотт Буш Нью-Йоркийн томоохон банкуудын нэг Юнион банкны захирлаар ажиллаж байлаа. Энэ банк Германы Фриц Тисерийн санхүүгийн эзэнт гүрний нэг хэсэг байсан юм. Тэр нацистуудыг идэвхтэй санхүүжүүлж байсан бөгөөд Гитлерийг улс төрийн оргилд гаргахад нь дэмжиж байсан байна. Прескотт Буш Тисерт нефт нийлүүлж байсан бөгөөд түүнийг хүүгүү зээлээр хангадаг байжээ. 1943 онд явагдсан томоохон хэмжээний мөрдөн шалгах ажиллагааны үеэр тэдний холбоог олж ирүүлсэн байна. Энэ баримтыг нүүн дарагдуулдаг боловч тэр үедээ Прескотт Бушийг шоронд хийхээр төлөвлөж байжээ. Бага Жорж Бушийн өвөө өөрийнхөө өмгөөлөгч ирээдүйн тагнуулын төв газрыг үүсгэн байгуулагч Алан Далласын ачаар ялнаас мултарч чаджээ. Зөвлөлтийн иргэдэд Даллас алдарт хаврын 17 учрал цуглуулаар танил болсон юм. Кинонд гарч байгаагаар Германы генералууд Далластай холбоо тогтоож түүнтэй тусдаа энгийн гэрээ байгуулахаар хичээж байгаа тухай гардаг юм. Ингэхдээ Даллас ерөнхийлөгч Рузвельтэд мэддэхгүйгээр ажиллана. Түүнд өөрийн гэсэн ашиг сонирхол байдаг. Харин зөвлөлтийн тагнуулч Максим Саяв өөрийн ашиг сонирхолтой. Иштерлиз хойвилдааныг илчлэх бөгөөд хэлэл цэрийг тасалдуулна. Нуран унах юм бол гамдалтай байна. Дайн дуусч байна. Ерөнхийлөгчийн бодлогыг сөрөх гэж юу? 45 оны уулзалтын үеэр зөвлөлтийн талыг уулзалтанд оруулцуулаа гэв. Яагаад тэрв? Германы банкирууд болон үйлдвэрийн эзэд өөрсдийнхөө ашиг сонирхлын төлөө хамгийн түрүүнд масончуудын зарчмыг ашиглаж эхэлсэн байна. 1773 онд Германы хамгийн нөлөө бүхий гэр бүлүүдийн нууц уулзалт болжээ. Үүнд Ротшильдууд, Оппенгеймерүүд, Варбургууд ба Шифүүд оролцсон байна. 1832 онд тэд гавал ба яс эртний хамгийн хүчрхэг нууц нийгэмлэг байгуулсан юм. Мэргэжилтнүүдийн үзэж байгаагаар тэдний өв залгамжлагчид дэлхийн 2 дайныг өдөөсөн бөгөөд дайнд оролцсон бүх талуудад зээл өгч байжээ. Гитлерийг хөл дээр нь босгох гэж санхүүгийн дэмжлэг үзүүлсэн учраас Прескотт Бушийг масончуудын нийгэмлэгийн гишүүнээр авсан байна. Харин Даллас нууц нийгэмлэгт орохын тулд гавьяа байгуулах хэрэгтэй байлаа. Одохгүй тийм боломж түүнд бий болно. Бууж өгсөн Италиг масончууд өөр хоорондоо хувааж байлаа. Зөвлөлт холбоот улсад тэд дайны нөхөн төлбөр төрдөөл Маралын элдэгдэлд орсон Линкор Юли театрыг өгчээ. Хөлгийг бүрэн засах засварын ажил 7 жил үргэлжилжээ. Үүнд хэдэн зуун сая доллар зарцуулсан бөгөөд засварын ажил дууссаны дараагаар тусгай усан шумбагчдын бүлэг Новороссийскийн бомбонд нууцаар нэвтэрч хөлгийг живүүлсэн байна. Шинжээчдийн ярьж байгаагаар энэ дэлхийн 2 дугаар дайны дараа масончуудын анхудаа байгуулсан асар том нууц байгууллагын анхны ажиллагаа байсан гэж үздэг юм. Энэ байгууллагын үүсгэн байгуулагч Алан Даллас байсан бөгөөд үүнийхэн төлөө түүнийг масончуудын нийгэмлэгт гишүүнээр авчээ. Мэргэжилтнүүдийн хэлж байгаагаар энэ байгууллага хэд хэдэн төв байртай байсан байна. Британд Ми-8, Израильд Масад, Америкийн нэгдсэн улсад тагнуулын төв газар. Зарим их сурвалжийн мэдээлэлээр тагнуулын төв газрын удирдлагын дор дэлхийн зэвсгийн 8-ны ихэнхийг хийдэг байсан байна. Энэ хууль бус бизнес жил бүр Америкийн нэгдсэн улсад 40 тэрбумын орлого оруулдаг байжээ. Зэвсэг худалдан авагчдын дотор 174 улс орн байдаг. Бага Жорж Бушийг төрийн эрхэнд гарч ирсэн дараагаар энэ жагсаалтанд анхудаа дарангуйлын засаглалтай 13 орн багтжээ. Эдгээрийн дотор Иран, Пакистан, Балб, Конго, Хойд Солонгос оржээ. Тагнуулын төв газарт хэн нэгэн тэдний замд хөндлөсөн гэж огт тооцоолоогүй байсан байна. Бүх зүйл ном эсрэг явагдаж байна. Нөхцөл байдал хяналтанд байгаа.
Төв Аз зэвсгийн намайг Ваха Хабитуудын бүлэглэлээр дамжуулан хийж байгаа. Персийн болон зэвсэг нийлүүлэхэд Кувейт дахь манай хүмүүс оролцож байгаа. Өөрөөр хэлбэл дэлхий тэр чигээрээ хяналтанд байгаа гэсэн үг. Тийм ээ хэрхмээ. Чи ямар нэг юм орхитуулаагүй биз? Шаарда энэ бол Төв Африк. Сүүлийн хэдэн сар таньтаас олсон манай орлого 2 дахин буурлаа. Шаар. Энийг хараадах. Энэ юу? Колумбан нэрхмээ. Тийм ээ, тань ч гэсэн нөхцөл байдал адилхан байгаа. Юу болж байгаа ч энэ бай. Ийм хяналт гэж байдаг юм уу? Ухна минь. Эрхмээ, бид хин энийг хийж байгааг шалгаж байгаа. Би аль хэдийн бүгдийг шалгачихсан. Хэн бидний ашиг булаагаад байна. Үүнийг судлаад 3 хоногийн дотор надад танилцуулаарай мэдвүү чи. Ойлгосон уу? Мэдлээ эрхмээ. Танилцаашаа. Виктор Бутийн хувийн архиваас авсан ховор бичлэг Арабын Эмират амжилттай шинэ бизнес эхлүүлсний баяр болсон юм а. Хэдэн цагийн өмнө тэр 50 онгоцтой хувийн агаарын тээврийн компани байгуулах гэрээнд гарын үсэг зурсан байна. Мөхөж байгаа гүрний паспорттой иргэнд ийм их мөнгө хаанаас нь орж ирвэ? Физикчийн боловсролтой Виктор Бут зөв толгойд улсыг задран унахаас өмнө гадаад руу томилтоор их нисдэг байсан байна. Ихэвчлэн Африк руу. Тэр гадаад хэл сан эзэмсэн муухай зантай дарангуулагч нартай уулзраа олзож чаддаг байсан байна. Зөв толгойд улс задарсан дараагаар Анголд түүнд хэдэн хуучин онгоцыг бараг үнгүй шахам өгчээ. Энэ онгоцуудаар Бут анхныхаа тээврийн нислэгүүдийг хийж эхэлсэн байна. Баримтлагдсныхаа дараагаар манай сувагт өгсөн ярилцлаганда Виктор Бут цэцэг хүнс тээвэрлдэг байсан боловч ихэвчлэн зэвсэг зөөдөг байсан тухайгаан ярьсан юм аа. Зэвсэг ч гэсэн адилхан л ачаа шүү дээ. Тийм ээ, бид зэвсэг тээвэрлдэг байсан. Эстер дахь Францын цэргийн баазаас зөөсөн. 120 гаруй сэр иргэдийг гадаадын нисэх хүчнээс түрээсэлж авсан. Аан 134 зөөдөг байсан юм аа. Мэргэжилтнүүдийн үзэж байгаагаар Бут Африк болон Латин Америкт Америкийн замыг хаасан гэж ярьдаг. Тэнд явагдаж байгаа иргэний дайны улмаас зэвсгийн наймаачдын хувьд алдны уурхай болоод байлаа. Энэ бол Жорж Бушийн нууц тушаалаас иш татсан хэрэг. Энэ баримт бичгийг Пентагоны хэдхэн ажилтан харсан юм аа. 2006 оны Жорж Бушийн тушаал Виктор Бутийн активуудыг хөлдөх хэрэгтэй. Түүний явуулж байгаа үйл ажиллагаа Америкийн нэгдсэн улсын ардчилсан Конго улсад хэрэгжүүлж байгаа гадаад бодлогод харьшилж байна гэсэн байна. Бид жингээр нь худалдаалдаг. Хэрглэж байсан ч гэсэн сайн нараа байгаа шүү. Нэт хэдийг авах вэ? 5 тоног авнаа. 5 тоног гэж юу? Тийм ээ. Николас Кейжийн энэ дүрийг шүүмжлэгчид түүний амьдралдаа бүтээсэн шилдэг дүр гэж нэрлэнэ. Тэр зөвл толгойд улсын зэвсгийн наймаачны дүрд маш сайн тогложээ. Тэр кафед ажиллаж байсан ажлан орхиж босогчдын үдийн зайд автомат буу нийлүүлдэг хүний дүрийг бүтээсэн юм а. Хувьсгалчдад өдрийн хоолнд нислэг тэрэг нийлүүлдэг. Ийм төрлийн үйлдэлд ямар ял ноогдуулдгийг ч мэдэх үү? Байлдааны нислэг тэрэг зарна гэдэг том зорчиж. Оройн хоолны үеэр дарангуулагчдад танк нийлүүлнэ. Та гэмт хэрэг төлөвлөж байгааг би мэднэ. Хэрвээ 7 хоног хүлээх юм бол танд хоёрт тээвэрлэгч авч ирье. Таны хүмүүсийн амийг хамгаалах бөгөөд стратегийн хувьд давуу тал олгон шүү. Маш том давуу тал. Энэ кино хийх саналыг анх Америкийн нэгдсэн улсын гадаад бодлогын зөвлөх өгснэг хүмүүс мэддэггүй юм. Харин гол дүрийг Виктор Бутээс хуулбарлан авчээ. Америкийн нэгдсэн улсын гадаад бодлогын зөвлөхүүд кино зохиолыг редакторлсан бөгөөд зураг авалтан дээр байж Николас Кейжид Оросын алдарт мафийн толгойлогчдыг сайн дүрслэхэд нь тусалж байжээ. Тэдний захиалгаар Кейж байнга цагаан архиун, гоор шидэн бас муухан орос хэлээр хараал урсгана. Чи өөрөө манай хүрээнд ороод ирэхгүй. Би чамд өөрийнхөө бууг харуулмаар байна л да. Найруулагчийн хэлснээр тусгай албадын тусламжтайгаар гол дүрийн ярианд бодит зүйлс нэмж өгчээ. Би одоо л нэг хамгийн шилдэг өхлийн худалдаачин болж чадлаа. Би нэг онгоцтой бус бүхэл бүтэн онгоцны баг тавуулсан. 7 хоногт нэгээс доошгүй удаа би Либерэ, Кот д'Ивуар руу зэвсэг зөөдөг болсон. Ихэнх нийлүүлэлтэндээ зориулж би баримт бичгүүдийг хоромж хариулдаг байсан. Хэрвээ хугацаа шахуу байвал баримт бичиггүй. Дэлхийн шилдэг бүтээл Осама бин Ладенд чим хүндэтгэл үзүүлж байгаагүй юм. Энэ кино Америкчуудад хуучин зөвлөлтөөс гаралтай хүмүүст айсгансан хандлага төрүүлэх ёстой байлаа. Надад юу байгааг хараач. РПГ. Энэ бүгдийг та нарт авчирсан. Ав. Үнэгүй. Би зэвсэг бэлгэлж байна шүү дээ. Лалын шашинд орохын тулд юу хийх ёстой вэ? Дүүрэгт очиж өргөдлөө бичиж өгөх үү? Яах ёстой бэ? Юу ч хийх хэрэггүй. Хэлээд л гүцээ. Тэгвэл намайг суллах уу? Тийм ээ. Энэ бол өөр кино. Оросын бүтээл Кандагар. 1995 онд болсон бодит үйл явдлаа сэтгүүлсэн кино юм а. Тэр үед талибууд зөвлөлтийн нисгэгч нартай онгоцыг булааж авсан байна.
Володя 3 дахь буучин ам руу бууднаа. Гэр бүлээд бодоорой. Хүүхдүүдэн бод. Гэвч кинонд тэр онгоц Виктор Буудын компани онгоц байсан тухай огт яригддаггүй юм. Тэр өөрийн биеэр Афганистанд ирж нисэх багийнхныг олзноос чөлөөлөхийг хичээсэн юм а. Зөвлөлт холбоот улс Америкийн нэгдсэн улсын засгийн газар руу тэр үед юу ч хийж чадаагүй юм. Харин тэр чадсан. Виктор Бууд хэдхэн хоногийн дараа өөрийнхөө хамтрагчдын хамтаар хурж ирсэн. Тэр нөхцөл байдлыг ажиглаад удахгүй биднийг шүлөөлнө гэж амласан юм. Кандагарт болсон түүх Виктор Буудын бүгдийг чаддаг болохыг харуулсан юм. Хэрвээ тэр тийм чухал хүн байсан бол яагаад устгаагүй юм болоо? Яагаад хэдэн 10 жилийн турш Америкийн тусгай албад орсон иргэнийг амьдаар нь барихыг хүссэн юм бэ? Хамгийн гол нь Виктор Бууд 9 сарын 11-ний аллагад ямар хамаатай юм болоо? Виктор Буудын хувийн архиваас авсан бичлэгүүд тэд эрх чөлөөтэй байхдаа юуны төлөө сүүлчийн хундгаа өргөсөн бэ? Маш сайн эв нэглэлтэй цэргийн нийгэмлэг болохын төлөө. Виктор Бууд 9 сарын 11-ний аллагад ямар хамааралтай вэ? Вячеслав Иванковыг баривчилсан тухай содон мэдээллүүд. Энэ бүгдийг хянж байсан хүмүүсийн хувьд маш сайхан алхан болсон. Япончиг яаж дэлхийн хамгийн хүчрхэг байгууллагын төлөлгөөг нураах шахсан тухай. Иванковыг мушгах хэрэггүй. Оросд тэрний учрыг олох хүмүүс байгаа. Би амлсан ёсоор Колман миний жүжигтэй ярина. Ноёдо бүх зүйл хамгийн сайнаар хийгдэж байна. Та бүхэнд баяр хүргэе. Хэн ямар учраас Шавта Калмановичийг хөнөөсөн бэ? Гэмт хэрэгтнүүд Оросын сурагчдад ойд юу заадаг байсан бэ? Хүнийг яаж зөв алах вэ? Хурдан алахын тулд хаан цохих хэрэгтэй гэдэл. Хэн Оросын мапаас цугтаж чадсан бэ? Ямар нэг машин чиний дэргэд хурж ирсэн бол анхны шинж тэмдэг болдог. Шууд хурдаа бууруулна, эсвэл хурдаа намж тэрнээс мултрах хэрэгтэй. Оросын маф өчигдөр юу хийх чадaltaй байв? Зарим хүмүүсийг авсан тэгээд 2 хүн гар хөрөөгөөр хөрөөддөн. Маргааш юу хийх боломжтой вэ? Түүх хоромог хэлбэрээр явагдана. Виктор Буудын хувийн архиваас авсан бичлэгүүд. Тэр эрхчлөөтэй байхдаа юуны төлөө сүүлчийн хундгаа өргөсөн бэ? Бид маш эвнэгдэлтэй сайн цэргэн бүлэг болох ёстой. Виктор Бууд 9 сарын 11-ний аллагад ямар холбоотой вэ? Вячеслав Янковыг баривчилсан үйл явдлаас. Энэ бүхний хянж байсан хүмүүсийн хувьд маш сайн алхан болсон гэж боддог юм аа. Япончиг дэлхийн хамгийн хүчрхэг байгууллагын төлөлгөөг нураах шахсан нь. Иванковыг мушгах хэрэггүй. Оросд тэрний учрыг олох хүмүүс бий. Би амлсан ёсоор Колманы үгчтэй ярина. Ноёдо бүх зүйл хамгийн сайнаар явагдаж байна. Та бүхэнд баяр хүргэе. Хэн ямар учраас Шавта Калмановичийг хөнөөсөн бэ? Оросын ойд гэмт хэрэгтнүүд сурагчдад юу заадаг байсан бэ? Хүнийг яаж зөв алах вэ? Хаан хутгалах хэрэгтэй вэ гэдэл. Хэн Оросын мапаас цугтаж чадсан бэ? Хэрв гэнт чиний дэргэд өөр машин хурж ирсэн бол нэг бол хурдаа багасгах, нэг бол хурдаа нэмж мултрахыг хичээдэг дээ. Оросын мап өчигдөр юу хийх чадвартай байв? Зарим хүмүүсийг авсан тийш 2 хүн хөрөөддөг байсан юм. Маргааш юу хийх боломжтой болох вэ? Түүх хоромог хэлбэрээр явагддаг л дээ. Манай оронд ийм оршуулга тэмч олон удаа хийгдэж байгаагүй юм. Ваганскогийн оршуулгын газар бүх хүмүүсээ багтааж чадаагүй. Оросын тугандор тэгрүүлэгтээ бас хөргүүртэй тансаг царс модон авсанд төрийн өндөр албан тушаал тангч биш, ардын жүжигчин ч биш, харин сүүлийн хэдэн жилд олон хүнд айдас төрүүлж байсан хүнийг оршуулж байна. Нас барсан хүний зогцсыг хийсэн авсыг сүмд үдэш болсон хойно авч иржээ. Бүдэн шөнийн туршид санаваартнууд түүний нүглийг уучлах залбирал үлджээ. Түүний нэр домог болсон. Намтар нь хэдэн 10 номонд бичигдсэн байна. Японч хожтой Вячеслав Иванков, Слава Японец, Ассирийн хүргэн өвөө нэрээр алдарсан нэгэн. Гэмтргийн ертөнцийн толгойлогч, булгаач нарын тэргүүлэгч, Оросын мафийн загалмайлсан эцэг. Тэр маш онцгой хөв тавилантай хүн. Тэрнийг маш өндөр дөргөмжилсэн бөгөөд ойрын үеэл хинч тэрнийг тэр өндөрлөг дээрээс нь буулгаж чадахгүй болов да. Хинч хизээж чадахгүй.
Иванковын тухай шинэ зүйл юу ч ярих боломжгүй мэт санагдана. Тэсээ хэдийч бидний гарт Оросын хамгийн алдартай гэмт хэрэгтний хувь тавиланд тодтгол хийх баримт орсон юм. Хэрцгий бөгөөд зарчимч Япончгийг ашигласан байжээ. Эхлээд зөөл талууд улсын тусгай албад, дараагаар нь Америк нэгдсэн улсын тусгай албад ашиглажээ. Гэмт бүлэглэлийн оргилууд Иванков 30 жил тэмүүлжээ. Сургуульд байхдаа боксинг спортын мастер болох болцлыг хангасан байна. Харин Япончиг хочийг нүдний хэлбэрээс болж биш. Харин житсугийн арга мэхийг сайн эзэмснийхээ төлөө тэр авсан юм. Үүнээс гадна тэрээр акробатч мэрэгчлэр циркийн сургууль төгссөн байна. Ойролцоогоор энэ үеэс хойш тэр хулгай хийж эхэлжээ. Геннадий Горьков түүнийг өөрийнхөө бүлэглэлд урах хүртэл тэр ганцаараа ажилладаг байсан байна. Геннадий бол Монгол хожтой алдартай хулгайч байлаа. Тэр их залуутай Монголын бүлэглэлд орсон. Хоёр дахь үүрэг гүйцэтгэдэг байсан хэдий ч тэмч дур түн байгаагүй л дээ. Монголын бүлэглэлийг хэвчлэн нууц саятнууд, жижиг үйлдвэрлэгчид, дамын наймаачид, хуучны эзүүс судалдагчид, цуглуулагчид болдог байлаа. Тэд цагдаагийн газарт нэг шомдол гаргаагүй юм. Нэгдүгээр төгжингүй социализмын улсад зохион байгуулалттай гэмт хэрэг гэж албан ёсоор байдаггүй байсан. Хоёрдугаарт дамжид алдагдсан сая өрөө бүлээн яаж олсноо тайлбарлах хэрэгтэй болно. Гуравдугаарт ихэнх нь маш их айсан байсан. Тэд маш хэрцгий арга мэгтэй. Зарим хүмүүсийг авсан тэгээд хоёр хүн хөрөөд идэг байсан гэж боддог. Тэгж байж хаана эрдэнэсээ нуусныг хэлүүлдэг. Бусдын зарим нэг газараас нь дүүжилдэг. Монголын дээрмийн бүлэглэл гарт нь орсон хүмүүстэй нялцгандгүй байсан нь мэдээж ойлгомжтой байгаа юм л да. Шулуухан шийдчих. 1972 онд Монголыг болон дүүний бүлэглэлийн ихэнх хүмүүсийг баривчилжээ. Тэд бүгдээрээ урт хугацааны ял авсан байна. Япончиг золоор ялаас мултарч чадсан бөгөөд удалгүй тэр өөрийн гэсэн бүлэглэлтэй болжээ. Төвний бүлэглэл шалгарсан зарчмаар ажилладаг байлаа. Сэргийлэхийн хүмүүсийн дүрээр тэд салангаараа амьдрдаггүй гэдэг хүмүүсийн гэрт нэгжлэг хийж эд зүйлсийг хурааж авдаг байлаа. Мэдээж тэр өөрийнхөө хүслээр тогтсон үзэл бодолтой, тогтсон амьдралын хэв маягтай хүмүүсийг сонгон авдаг байсан. Амжилттай хийгдсэн ажиллагааны бүрийг Иванков хүмүүсийн хамтаар ресторан тэмдэглэдэг байлаа. 1974 онд ийм үйлчлэгүүдийн нэгээр Япончиг өөр зочдтой зодон хийжээ. Зодооны үеэр Иванковын өрсөлдөгчийг буудсан байна. Буудалсан болоогүй бол тэр зодон тэгээд намжих байсан байх. Гэвсээ эдэж тэдэнтэй муудалсан хүмүүсийн нэгэнд буу байж, Япончгийн талын хүмүүсээс нэг нь бууг булааж авсан бөгөөд эзнийг буудсан. Алаагүй боловч их хүнд шархтуулсан. Япончгийг хүн амны хэрэгээр баривчилсан байдаг юм а. Гэвч түүний эсрэг эрүүгийн хэрэг хурдан хаагдсан. Бүх гэрчүүд нэгэн зэрэг бүгдийг мартсан байна. Иванков 10 жилийн ял өхөн оронд ердөөл хуурамч жолооны үнэлэхтэй байсан гэж 8 сарын 20 хадаар шийдэгсэн байна. Мөрдөн шлах ажиллагааны үеэр Вячеслав Иванковыг Бутирка нэрээр алдарсан нийслэлийн номер 2 хориход хорж байлаа. Тэнд Япончгийн хувь тавиланг үндсээр нь өөрчилсөн нэгэн үйл явдал болсон юм а. Иванков хүн амны хэрэгээс мултарч чаджээ. Түүнд 10 жилийн ял өхөн оронд хуурамч жолооны үнэлэг авч явсан хэрэгээр 8 сарын ялаар хоржээ. Мөрдөн байцаалтын үеэр Вячеслав Иванковыг Бутирка нэртэй Москва хотын номер 2 хориход хорж байжээ. Тэнд Япончгийн хувь заяаг үндсээр нь өөрчилсөн нэгэн үйл явдал болсон юм а. Түүнийг загалмайлсан байна. Өөрөөр хэлбэл хуульчлагдсан хулгайч болгожээ. Энэ камерт, энэ орон дээр энд Иванковд мөрөн дээр нь болон өвдөг дээр нь 5 талтай одуутыг шивсэн байна. 34 наснда тэрээр гэмт ертөнцийн хамгийн залуу шилдэг хулгайч нарын нэг болж өргөмжлөгдөжээ. Хуульчлагдсан хулгайч гэдэг бол тусдаа ертөнц, маш ноцтой хүмүүс. Тэднийг гэмт ертөнцийн генерал уудч гэж нэрлэнэ. Тэднийг өргөмжилсэний дараагаар тэд хулгайч нарын ойлголтоор бусдын эдлэж болдог амьдралын хэрэглэнээс татгалзаж эхэлнэ л дээ. Өөр ертөнцид амьдарч эхэлнэ л гэсэн үг. Гэмт ертөнцийн бичигдээгүй хуулиар хуульчлагдсан хулгайчийг гэр бүлтэй болж болохгүй. Ажил хийх ёсгүй дүрмтэй.
Эргчлөөтэй болсныхон дараагаар Иванков эхнэрээс нь салжээ. Геймт ертөнцийн оргилд гарснаар Иванков халдашгүй дарах хэрэгтэй болсон юм. Түүнийг алах нь битгий хэл доромжилж болохгүй байсан. 74 он гэхэд Япончиг хулгайч нарын дундын хөрөнгийг хянаж байжээ. Энэ бол түүний хяналтанд ор байдаг бүх гэмт бүлэглүүдийн орлогынхаа хувийг өгдөг сан байлаа. Энэ бол дотоод явдлын яамны нууц архивын илтгэх хуудас. Үүнийг Иванковыг нууцаар тагнаж удирдлагадаа мэдээлж өгөх үүрэгтэй ажилтан бичсэн байна. Япончиг үргэлж хулгайчийн үзэл сурталыг чанд баримталдаг байсан. Тэр хаанч ажилддаг байсан бөгөөд халаасантан 100-аас 200 мянган рубль бэлнээр авч явдаг байсан хэдий ч ямар ч үеэр хийхэд бэлэн байдаг байна. Маш эрсдэлтэй боловч ол золох нь бага байсан чамаагүй тэр хэрэг үлддэг байсан. Энийг тэрээр хулгайчийн нэрүндээ өсөхийн тулд үлддэг байсан гэжээ. Тэгэхээр КГБ-гийн туршуулаад Иванковын алхам нэгврийг хийсэн хэрэг бүрийг мэддэг байсан. Гэвч яагаад тэд оролцдоггүй байсан болов? Маш хачирхалтай сонсогдох хэдий ч мэрэгжилтнүүдийн үзэж байгаагаар Япончгийг дэмжиж байгаад хожим түүнийг Америкийн тусгай албаттай хийх дайнд том хөзөр болгон ашиглахаар бэлтгэж байжээ. Тэр үеийн зөвлөлтийн гэмт ертөнцийг хамгийн сайн мэддэг хүн бол Юрий Андропов байсан. 1982 онд Зөвлөлт холбоот улсын намын төв хорооны ерөнхий нарийн бичгийн дараагаар томилогдохоос өмнө тэрээр 15 жил Зөвлөлт холбоот улсын улсыг аюулаас хамгаалах хорооны дараагаар ажиллаж байсан юм а. Тэр үед Америкийн нэгдсэн улстай хийж байсан хүйтэн дайнд ялагдах нь тодорхой болоод байлаа. Цөмийн зэвсгийг шинээр хийх санхүү байхгүй болсон учраас нөгөө Алан Далласын Зөвлөлт холбоот улсын ард иргэдийг завхруулах төлөвлөгөө хэрэгжиж эхэлсэн байна. 1980-ад оны ихэнх үеэр зөвлөлтийн ямар ч гэр бүлийн мөрөөдөл нь Ветко автомат угаалгын машин мөн видео тоглуулагч байлаа. Улс орон даяар хүчирхийлэлээр дүүрэн Америкийн хүүхэлдэйн кинонууд тархаж эхэлжээ. Порно кинонууд болон аль алийн агуулсан хямдхан боевик кинонууд түгэж эхэлсэн байна. Энэ бүгд Далласын төлөвлөсөн ёсоор хийгдэж байсан юм а. Зөвлөлт холбоот улс даяар элэгний хор тавдраар өөхөх хүүхэл нэмэгдэж дагаад гэр бүлийн хүчирхийлэл газар авсан юм. Гэмтэргийн тойрос нэмэгдсэн байна. Хоригдлуудаар дүрсэн шоронгуудад хэрэгтнүүд багтхан болжээ. Хоригдлууд бослог гаргаж эхэлсэн байна. Бид маш ховор материал олж авч чадсан. Магадгүй тэр үед хууль сахиулах байгууллагын удирдлагууд анхудаа барууны орнуудын үл үзэгдэх боловч хүчирхэг дайралтын эсрэг эх орны гэмт бүлэглүүдийг сөргүүлэн тавихаар шийджээ. Эхлээд Иванковын ур чадварыг ашиглажээ. Түүнийг зориуд гэмт ертөнцийн хаан болгосон мэт сэтгэл төрж байна. 81 он түүнийг баривчилж чанга дэглэнтэй хорих руу 14 жилийн ялтаагаар суулгажээ. Энэ үед гэмтрийн тоо огцом өсөд байлаа. Хоригдлууд нь багтаж ядсан шоронгуудад өмнө самуун дэгдэж бослог гарч эхэлжээ. Харин Иванков шиг нэр хүндтэй хулгайч торны цаана орж ирснээр хоригдлууд тайвшрах ёстой байлаа. 3000 эрчүүд хоригдож байгаа 20 ангид нэг хуульчлагдсан хулгайч орж ирмэгцээ. Тэр ертөнц тэрний мэдлж шилждэг байсан. Гэвч Иванковын хувьд бол зүгээр нэг тэрнийг шоронд хийх нь хангалтгүй байсан юм а. Виктор Бот 9 сарын 11-ний аллагад ямар хамаатай вэ? Виктор Ботын хувийн архиваас авсан бичлэгүүд. Тэр эргчлөөтэй байхдаа сүүлчийн хундгаа юуны төлөө өргөсөн бэ? Эвнэгдэлтэй цэргийн бүлэглэл байгуулахын төлөө Вячеслав Иванковыг баривчилсан тухай чухал мэдээллүүд. тэр үед бүхний хянж байсан хүмүүсийн хувьд маш сайн алхам болсон баха гэж боддог юм аа. Япончиг дэлхийн хамгийн хүчирхэг байгууллагын төлөвлөгөөг хэрхэн нураах шахсан тухай. Иванковыг мөшгөх хэрэггүй. Оросд тэрний учрыг олох хүн байгаа. Шабтай Калманевич Оросд байгаа. Тэрнтэй ярилцж болно. Ноёдо бүх зүйл маш сайн явагдаж байна. Та бүхэнд баяр хүргэе. Ямар учраас Шабтай Калмановичийг хөнөөсөн бэ? Гэмт хэрэгтнүүд ойд сурагчдад юу заадаг байсан бэ? Хүнийг яаж зөв хурдан алах вэ? Хаашин цохиж унгах вэ гэдэл. Хэн Оросын мабаас зугтаж чадсан тухай өгүүлэх болно. Машины банк үргэлж дүүрэн түнштэй байх ёстой. Өөрөөр хэлбэл чи үе түншээ дуусаагүй ч гэсэн дүүргэж байх хэрэгтэй л. Оросын маб өчигдөр юу хийх чадвартай байсан бэ? Зарим хүмүүсийг авсанд хийж байгаад хоёр хүн хөрөөддөг байсан. Тэд маргааш юу хийх чадвартай байх вэ? Түүх оромог хэлбэрээр явагддаг л та. Виктор Бот 9 сарын 11-ний аллагтай ямар холбоотой вэ? Виктор Бутын хувийн архиваас авсан бичлэгүүд.
Тэр эргчлөөтэй байхдаа хамгийн сүүлийн хундгаа юуны төлөө өргөсөн бай? Маш сан эв нэгдэлтэй зэргийн бүлэгтэй болгохын төлөө. Вячеслав Янковыг баримтжсан тухай бодит баримтууд. Энэ бүгдийг хянч байх хүмүүсийн хувьд маш сайн алхан болсон. Япончууд дэлхийн хамгийн хүчирхэг байгууллагын төлөвлөгөөг нураах шахсан нь. Иванковыг мөшгөх хэрэггүй. Оросод тэрний учрыг олох хүн байгаа. Шабтай Колмановичтэй ярья. Ноёто бүх зүйл маш сайн явагдаж байна. Баяр хүргэе. Хэн ямар учраас Шабтай Колмановичийг хөнөөсөн бэ? Оросын ойд Оросын гэмтэрэгтнүүд сурагчдад юу зааж байсан бэ? Хүнийг яаж зөв болох вэ? Хаашаа нь худгалах ёстой вэ гэдэлээ. Оросын мафиас хэн зүгтэж чадсан бэ? Машины банк үргэлж түлшээр дүүрэн байх ёстой. Бензин дуусаагүй ч гэсэн үе үе заавал дүүргэж байх хэрэгтэй л дээ. Оросын маф өчигдөр юу хийдэг байсан бэ? Зарим хүнийг авсан тэгээд 2 хүн хөрөөддөг байсан. Маргааш тэд юу хийх бол? Түүх оромог хэлбэртэй байдаг л дээ. Зөв талбайтуулсад тэр үед ч одоогийн Оросд ч хууль бусаар улаан бүс буюу шоронгийн захиргаа мэдээлэгч нарын тусламжтайгаар харгас шийтгэл оногдуулах замаар эмгсабраатай байлгадаг бүс ба хар бүс гэж хуваагддаг байсан байна. Хар бүсэд эмгч урмыг хуульчлагдсан улгаач нар тогтоодог. Энэ тухай зөв хүмүүс мэднэ. Гэвч өнгөрсөн 130-аад оны үед нэр төртэй хулгайч нарт зэвсэг хүртэл өгдөг байсан байна. Гэм тэрэгтнүүдийн дотроо сонгож авдаг мэдээж хэрэг тэдгээрийн дотор боловсролтой, зайлтай, хөдөлгөөнтэй хүмүүс багтана л да. Тэднийг ашиглаж хориглолтын нөгөө хэсгийг дарамталдаг байсан. Тэрчгүй хэл тэднийг гар буугаар зэвсгэлдэг байсан. Би энэ дээрээгүй бол ойролцоогоор 40,000 орчим тийм хүн байсан баха. Хориглолт үе олноор зугтаж эхлэх үед энэ бүхнийг зогсоос. Гэвч тэр хүмүүс өөрсдийнхөө үүргийг гүйцэтгэсэн. Александр Гуров Оросын мафийн тухай бүгдийг мэднэ. Тэр Оросын бүлэглүүдийн талаар хэдэн зуун нийтлэл номч бичсэн. Энэ номыг бичсэний төлөө Мав түнд өгөхөд оноожээ. Гэвч дотоод явдлын яамны генерал Оросын гэмт ертөнцийн зөвхөн сул талыг биш, мөн давуу талыг судалсан юм а. Тийм учраас одоо болтол тэр амьд байгаа юм. Өмнө нь би гэмт хэрэгтнүүдийг суулгадаг байсан. Одоо цэцэрлэгт мод тарьж байна шүү дээ. Александр Гуровын хэлж байгаагаар дээр дурдгдсан хяналтын арга нь эцэстэн хориглолууд олноороо зогтсон учраас амжилт олоогүй бус. Харин гэмтэргийн ертөнцид шинэ хууль дүрм тогтоосон учраас амжилт олоогүй байна. Дарахаа эрэхтэй хулгайч нар хэтэрхий тансаглаж эхэлсэн бөгөөд өмнө нь ийм байгаагүй юм. Тэд өөрсдөө тойруулан маш хатуу чанд харилцааны дэг журам тогтоожээ. Одоо бид анхудаага Оросын маф ямар тогтолцоотой байдгийг анхудаа харуулна. Схем зургаар пирамидаар дүрслэх боломжтой. Суурьнд нь энгийн гэмтрэгтнүүд байдаг. Тэд үр дагаварт санаа зовлгүйгээр дурын тушаалыг биелүүлдэг. Сергей тийм хүмүүсийн нэг байсан юм. Тэр өөрийнхөө царайг харуулахгүй, овгийг нэрлэхгүй байхыг хүссэн. Түүний ярьж өгсөн зүйлийн төлөө мафийнхан өөрт нь үхэх ял ноодуулж магадгүй юм а. Мөн эргчлөөтэй байгаа гэр бүлийн нинч тэд алж магадгүй. Та нар энэ дээрээ буцаад яваад өгнө. Харин бид энд удаан сууна. Тийм учраас тодруулах хэрэггүй. Та ойлгож байгаа юу гэд. Саранскийн гэмт төлөвлөлтийн нэг нь түүний годомжинд байхад нь элсүүлэн авчээ. Тэр удахгүй кинонд гардаг шиг амьдрна гэж итгэсэн байна. Ийм машин зөвхөн надад бас Майкл Джексон л бий. Бригад кинонд гарч ирсэн тэр үед машинтай болохыг мөрөөддөг байсан. Тийм учраас 90-ад оны үед би бүлэгт орчихсон. Сергей өөрийгөө гар хөл болгож байсан дээд албан тушаалтай дээрэмчдийн зэвсэг болдог гэж ярьсан. Бүлэглэлийн толгойлогч гэж байсан. Би тэрний нэрийг хэлэхгүй. Тэр толгойлогч өөрийн гэсэн хүмүүстэй 5-10 хүн байсан баха. Тэр хүмүүс нь доороо бас хүмүүстэй. Тэд нар нь гэмт үйлдэлийн асуудлуудыг шууд шийднэ. Бүлэгэл нэг бүрт ойролцоогоор 1000 орчим хүн байдаг. Шинэхэн гишүүдийг гэмт ертөнцийн дайнд оруулахаас өмнө тэднийг тусгай цусланд бэлтгэдэг байжээ. Үүнд идэхэд бэр хідэж том хотуудын ойролцоо хойд хуучин тусгайгийн туршлагатай зааварлагчид жирийн сурагчдыг мэрэгжлийн алуурчид болгохоор бэлтгэж байлаа. Биеийн бэлтгэл, гардан тулаан, хутагтай тулалдах, гал зэвсэг гэх мэт зүйлээр бэлтгэж байсан байна. Пионерын зууслан шиг тэднийг ч гэсэн байгаль гаргаж майхан барьдаг. Тэд хойд амьдарч гар бууг яаж задлах, яаж зөв цэвэрлэх зэрэг суралцсан. Буудаж сургана.
Бай үлгэж байгаад буудна. Төрөл бүрийн зэвсэг эзэмшиж сургадаг байсан. Мөн яаж хутга зөв шийдэх, яаж хүнийг хурдан алах вэ? Хурдан алахын тулд хаашаа нь буудах ёстой. Зүгээр айлахын тулд хаашаа буудах ёстойг нэг үрчлэн сургадаг байсан. 90-ад оны дунд үед Игорь Панкратов зохион байгуулалттай тэмцэх гэмтэрэгтэй тэмцэх хэлтсэн хамгийн залуухан дарга болжээ. Энэ бол дуршилт байлаа. Нижний Новгород хотын төлөөлөгч байсан түүнд давж дээлшгүй даалгавар оногдуулсан мэт байлаа. Түүндээ Сарансаг болон түүний ойр орчмыг цусаар бодож байсан гэмт бүлэглүүдийг устгах гэсэн үүрэг өгчээ. Их орон тушаасан бол биелүүлэх хэрэгтэй. Игорь Панкратовын хэлж байгаа гараа хотод бараг өдөр болгон буун дуу гарч дэлбэрэлтүүд болдог байсан байна. Бут болгон мод бүртээ аюул нуугдж байсан. Их хэцүү байсан. Суманд оногдож үхэж байгаа нь зөвхөн залуучууд байлаа. Хуучны гэмтэрэгтнүүдийн хувьд залуучууд энгийн гарц байсан юм а. Хөгшчүүл гэж бараг байдгүй. Ихэвчлэн 15, 16 та эсвэл 20 та залуучууд байна. Эмэл насны залуус ихэвчлэн байдаг байсан. Энгийн байлдагчдыг бригадирууд удирдана. Гэмт бүлэглэлийн бүтцэд тэд дунд хэсэгт байрладаг юм. Бригадируудаас системийн доктортой айдас тэр чигээрээ шалтгаалдаг. Тэд халаасны хулгайч, лоовэрчд эсвэл алуурчдын үйл ажиллагааг хянаж тэднийг хатуу хяналтанд ор барьж энгтун амьдрал эсвэл дээший дэвших тухай бодлыг дарж байдаг байна. Гэмт бүлэглэлээс одоо гүйцээ дахин ингэхгүй гэж хэлээд хүслээр нь гарах боломжгүй маа. Тэднээс баталгаа авдаг байсан. Өөрөөр хэлбэл тухайн хүн гэмт бүлэглэл дэлсэн орж байгаа тухай бичиг үлдэж, овог нэрээ бичиж тодорхой үүрэг даалгавруудыг биелүүлж байхаа хандгалж байна. Хэрвээ би өөрийнхөө хэлсэн үгнээс буцах юм бол намайг яаж ч шийтгэж болно гэсэн тодорхой бичиг авнаа л гэсэн үг. Сергей цагдаагийн газарт өөрөө иржээ. Гэмбурууга сайн дураараа хүлээсэн байна. Тэр бригад каноны баатар болох мөрөөдөл нь биелэхгүй гэдгийг ойлгосон байна. Дайм бол юу ч хамгийн гол нь шилжилт хөдөлгөөн хийх чадвар. Кинон дээр л тэгж гардаг. Амьдрал дээр бүх зүйл өөр байдаг юм. Кинон дээр өөр амьдрал дээр машинчгүй, мөнгөчгүй үлдс. Тийм зүйл болдгоо мó. Заримдаа баян толгойлогч цалин өгч болно. Заримдаа бүлэглэлийн дунд чадны мөнгөгүй толгойлогч өөрийн гар хөл болгоцтон өөрсөдөө мөнгө олоо гэж хэлдэг. Түүнд тэдний дээрэмхийг хулгай хийх нь огтхон чамаагүй. Хамгийн гол нь тэдний ард тал тодорхой хүчин зогсож байгааг мэдрүүлэх нь чухал юм. Гэмт бүлэгэл эсвэл мав хамгаалж байгааг сайн ойлгуулж өгдөг л дөө. Энэ бол өнгөцсөн харахад жирийн хурим, лонх додор согжилтөө бүжиг. Гэхдээ зочид маш дайсагнсан хандлагатай байна. Камера хураа бичлэг хийж болохгүй. Энэ бол дотоод явдлын яамны хаалттай архивын бичлэг. Сүйт залуу Сергейн гишүүн байсан бүлэглэлийн толгойлогч. Найр тансаг болж байна. Өгч байгаа бэлгэнүүд үнэтэй эд зүйлс байна. Толгойлогч нар нь гадаад руу явж 50,000 еврогоор өөртөө хэмэл шүүд хийх боломжтой байдаг байсан. Тэд 2,000 еврогоор нэг лонх дарс авах чадaltaй. Тансаг амарна. Харин жирийн гишүүдийн эхнэрүүд хүүхэдтэй өмсөөлөх хувцсгүй байдаг байсан юм. Тийм л их ялгаатай байгаантай. Гэхдээ ийм толгойлогч гэсэн гинжи хэлхээний нэг хэсэг. Хэрвээ тэдний гаргаж байгаа шийдвэр нь гэмтэргийн ертөнцийн дүрмтэй зөрчилдөж байвал энэ тохиолдолд хуульчлагдсан хулгайч нар оролцдог байна. Тэр бол улс доторх улс байсан. Өөрөөр хэлбэл яг л улс орны адил зарчмаар байгуулагддаг. Удирдагч гэж байна. Тэгээд арай доогуур шатны удирдагчид байна. Яг л цэрэгт байдаг шиг залуучууд гэж байна л да. Тэгээд улс орны ямар ч нэгжид байдаг шиг зохион байгуулалттай байдаг байсан байгаа юм. Хуульчлагдсан хулгайч гэдэг нь тодорхой хэмжээний эрх дарахтай болно гэсэн үг. Ямар ч зөрчил байсан гэсэн хуульчлагдсан хулгайч дээгүр байр суурьтай байдаг. Бүлэглэлүүд хоорондоо сөргөлдөж байх үед хуульчлагдсан хулгайч нөхцөл байдлыг зохицуулах үүрэгтэй. Хэний буруу, хэний зөв болохыг тайлбарлаж өгнө. Энэ нөхцөл байдалд хэн алдаа гаргасан, хэн дүрм журмаа сахисан зэргийг тодорхойлдог байсан. Гэмтэргийн ертөнцийн дээдсүүд хоорондоо ярилцахын тулд уулзалтууд зохион байгуулдаг байсан байна. Энэ бол дээд хэмжээний уулзалтууд байсан. 1947 онд Казан хотод зохион байгуулагдсан нэг уулзалтын үеэр ойролцоогоор 400 гаруй хүн цугларсан. Тэнд шинэ хөтөлбөр батлах шийдвэр гаргаж байсан юм. Оросын мафиатай гэмтэрэгт буруутгасан хүн хичнээн өндөр албан тушаал эзэлж байна. Төдий чинээ түүний гэм бурууг нь отлоход хэцүү байдаг байна. Дотоод явдлын яамны генерал Александр Гуров бидэнд та гэмт бүлэглүүдтэй тэмцэж байсан туршлагуудаас хуваалцж байна. Хуульчлагдсан хулгайч нарыг шийдэх арга олгоо болсон төлөөлөгчид заримдаа шүүх тогтоолгүй алах ялыг гүйцэтгэдэг байжээ.
Эрхчлөөтэй нийгэмд төлөөлөгчид хэрэг хуучирсан тэднийг яах ёстойгоо мэддэг байсан. Төлөөлөгч бүртгэгдээгүй гар буу байдаг байсан. Жишээ нь Москвад гэхэд хэдэн тийм тохиолдол гарсан. Туханд нь сум зоогоод гар бууг Москва мөрөн рүү хаяад гүйцэн. Уйлжлагдсан хулгайч байхгүй. Нөхцөл байдлыг хэтэрхий хөндрөлдөг байсан хүнийг тэгж цааш нь харуулдаг. Би ийм үйлдэлийг зөвтгөж чадахгүй. Гэхдээ одоо яа гэхэд ийм тохиолдлууд байсан. Амьдрал бол үнэхээр хатуу шүү дээ. Харин Вячеслав Янков эсрэгээрээ хэтэрхий олон зүйлийг зөвшөөрдөг байсан юм. Колонд очиод тэр хоригдлуудын дунд өөмийн самууныг намжих ёстой байлаа. Гэвч тэр нь улаан дэглэмтэй шорон байлаа. Тийм учраас тэнд тулгаачийн хууль журмыг баримталдаггүй байсан учраас Япончууд дахин шинээр нэр хүндээ олж авах хэрэгтэй болсон юм а. Вячеслав Янков цорын ганц ярилцлагынхаа үеэр энэ тухай ингэж ярьсан юм. Энэ ховор бичлэгийг хожим Америкийн шоронд хийсэн юм а. Би хэзээ чинээс чааж байгаагүй. Би үргэлж амьдралтай хөл нийлүүлэн алхдаг. Энэ дэлхий дээр би нүдрүү нэгцэлж харж чаддаггүй тийм нэг ч хүн байхгүй хаа. Би бүхний нүдрүү ихцэлж харж чадна шүү. Эц төгсгөлгүй зодоонд оролцож байсан Иванков бус хоригдлуудын хүндэтгэлийг олж авсан бөгөөд колонд эмх журам тогтоох өөрийнхөө үүргийг гүйцэтгэжээ. Одоо түүний өмнө өөр үүрэг даалгавар тавигдах болно. Вячеслав Янковыг баримтжилсан дуулиануудаас Тэр үед нөхцөл байдлыг хянж байсан хүмүүсийн хувьд сайхан алхам болно. Япончууд яаж дэлхийн хамгийн хүчрхэг байгууллагын төлөвлөгөөг нураах шахсан юм бэ? Иванковыг мөшгөх хэрэггүй. Оросууд тэрний учрыг олох хүн байгаа. Шабтай Коломоневчтэй ярилцъя. Ноёдо бүх зүйл сайхан өрнөж байна. Та бүхэнд баяр хүргэе. Вектор бот 9 сарын 11-ний аллагад ямар хамааралтай вэ? Эрхчлөөтэй байхдаа тэр юуны төлөө сүүлчийн хундгар өгсөн бэ? Эвнэгдэлтэй сайн зэрэгдсэн нийгэмлэг байгуулахын төлөө. Ямар учраас Шаптая Калманович хөнөөсөн бэ? Оросын ойд гэмтэрэгтнүүд сурагчдад юу заадаг байсан бэ? Хүнийг яаж зөв болох вэ? Хаана нь худгалж унгах вэ гэдэл. Хэн Оросын мапаас зугтаж чадсан бэ? Хэрвээ гэнт ямар нэгэн машин дэргэжчин ирсэн бол эхний шинж тэмдэг гэж ойлгох хэрэгтэй. Нэг бол хурдан хасаад, нэг бол нэмээд тэрнээс мултрахыг хичээндэ. Оросын мап өчигдөр юу хийх чадвартай байсан бэ? Зарим нэг нь авсан тэгээд хоёр хүн хөрөөддөг байсан. Маргааш тэд юу хийх болов? Түүх оромог хэлбэртэй байдаг л да. Вячеслав Иванковыг баримтжилсан дуулиануудаас Тэр үед нөхцөл байдлыг хянж байсан хүмүүсийн хувьд их сайхан алхам болсон баха. Япончууд яаж дэлхийн хамгийн хүчрхэг байгууллагын төлөвлөгөөг нураах шахсан бэ? Иванковыг мөшгөх хэрэггүй. Оросууд тэрний учрыг олох хүн байгаа. Шаптай Коломоневчтэй ярив. Ноёдо бүх зүйл сайхан өрнөж байна. Та бүхэнд баяр хүргэе. Вектор бот 9 сарын 11-ний аллагад ямар хамааралтай вэ? Эрхчлөөтэй байхдаа тэр юуны төлөө сүүлчийн хундгар өгсөн бэ? Эвнэгдэлтэй сайн зэрэгдсэн нийгэмлэг байгуулахын төлөө. Хэн ямар учраас Шаптая Калманович хөнөөсөн бэ? Оросын ойд гэмтэрэгтнүүд сурагчдад юу заадаг байсан бэ? Хүнийг яаж зөв болох вэ? Хаана нь худгалж унах вэ гэдэл. Хэн Оросын мапаас зугтаж чадсан бэ? Хэрвээ гэнтхэн ямар нэгэн машин дэргэдчин ирсэн бол эхний шинж тэмдэгэ гэж ойлгох хэрэгтэй. Нэг бол хурдан хасаад, нэг бол нэмээд тэрнээс мултрахыг хичээндэ. Оросын мап өчигдөр юу хийх чадвартай байсан бэ? Зарим нэг нь авсан тэгээд хоёр хүн хөрөөддөг байсан. Маргааш юу хийх болов? Түүх оромог хэлбэртэй байдаг л да. 1991 оны 9 сарын 6-ны өдөр Чечен зэвсгийн хүчээр төрийн иргэд хийжээ. Төрийн эрх мэдлийг Жахар Дудаев гартаа авлаа. Бүгд наримдах улсад гэмтүүлгэлийн шинжтэй эдийн засаг хөгжлөө. Грозны хотын нисэх буудал томоохон хууль бус транзит тээвэрлэлтийн төв боллоо. Хар тамхи зэвсэг тээвэрлж байлаа. Шүдэ хүртэл зэвсгэлсэн Чечений дээрэмчид Оросын нутаг дээр өөрсдийн нөлөөний төлөө тэмцлийг өрнүүлж эхэллээ. Тэд хуурамч рубль доллар худалдан авч хүмүүсийг барьцаалж байлаа. Энэ бол бидний мэдж байгаа нэг хэсэг. Гэвч үүний цаана асар их зүйл байгаа. Ил байгаа хэсэг энэ. Шинжээчдээ үзэж байгаагаар Чеченд болсон төрийн эргэлтийг барууны орнуудын тусгай албад санхүүжүүлжээ. Тэднийг дэмжсэн хүмүүс Оросын бүрэн бүтэн байдлыг хамгийн эмзэг газрыг олж чадсан байна.
Тэд Орос орон сул дорой болсон гэдгийг мэдж байсан юм. Гэхдээ тэд дэлхийн хамгийн хүчрхэг гэмт бүлэглэл Оросын маптай нүүр тулна гэдгээ мэдээгүй байсан юм аа. Дудаев тэдэг төлсөн байна. Тэрнээ бидний төлөө хийх ажлын дэргэд энд юу жишээ? Тэрний дайчдын тусламжтайгаар бид Оросын нефтийг гартаан оруулах болно. Дэлхий дахин тэр чигээр чеченчүүдийг хохирсон ард түмэн харин Оросууд тэднийг даралж байна гэж боддог шүү дээ. Бидний зөвхөн Оросын мап саадуул чаднаа. Энэ бол тэдний толгойлогчдын хувийн эргүүд. Энэ байна. Энэ юм бэ? Тэр бол мафийн загламжсан эцэг. Гэхдээ торны цан сууж байгаа. Харин энэ юм. Энэ юм бэ? Оторик Ватаршвили. Манай мэрэгжилтнүүд тэрнийг устгахаар ажиллаж байгаа. Энэ бол төмөрийн үеэр азар бүтэн үлдсэн зодиак нэвтрүүлгийн бичлэг. Шоуны бүх оролцогчид хомгийн ордонд төрсэн хүмүүс юм. Танким Дмитрий Маликов, Сергей Крилов, Дмитрий Харатьян, Олег Янковский, бас Ясов Кавзанар байна. Гэвч хөтлөгч хэний дэргэд эдгээр одод хинч биш болохыг мэдэх юм аа. Оторик Ватаршвили. Манай найзууд таны тухай сайн мэднэ, ноён Оторик. Энэ халдсарч байгаа Кавказ ирийн төлөө танкимд байгаа алдартай жүжигчид бас дуучид алга нэжигнүүлэн дашгад тэр талархал илэрхийлнэ. Тэд бол маш даруй хүмүүс. Тэдний даруй зан нэр алдартай энэ зэрэгцэхгүй. Энэ хүмүүс бол агуу хүмүүс. Би хэдэн 10 жилийн турш тэдэнтэй хамт аз жаргалтай амьдардаг. Агуу Яригийн Шота Руставелийн оронд хэлсэнчлэн найз нөхөдгөө хүн өөртөө дайсан болдгоо гэж. Олны өмнө Вандрашвили чадварлагаар урлагийг тэтгэгч улс төрчийн дүр тоглоно. Гэвч энэ студид байгаа хүмүүс Аляркийн жинхэнэ үннийг мэддэг бололтой. Тэр бол хүчрэх гэмт бүлэглэлийн толгойлогч хүн. Анкараага жирийн ракетээс эхэлж байсан бол одоо нефт худалдаалдаг болжээ. Залуу байхдаа тэр гэмж болохыг хүсч байжээ. Гэвч дөнгөж 4 дахь удаагаас ангаахт орж чадсан байна. Тэр өөр тавилантай байхаар төрсөн юм. 66 онд Батаршвилийг хүчингийн хэрэгээр торны цаан суулгасан байна. Тэр 4 жилийн дараа шоронгоос удаашралтай шизофрени гэсэн оноштойгоор суллагджээ. Тэр цагаас хойш түүний дотор 2 огт өөр хүн амьдарч эхэлсэн юм. Нэр хүндтэй Хөлөг Баатар болон зарчимгүй дээрэмчин хоёр. Вантаршвили болон нэлээд сонирхол татах сүнэлтэй. Гэхдээ хэрвээ тэрнийг өнөөгийн хэмжээрээр авч үзэх юм бол тэр чөтгөрч биш. Тэр үед бидний төсөөлж байсан шиг тийм мундагч хүн бас биш л дээ. Тэгэхдээ энэ бүхэн тэрний давуу талуудыг тэрнийг алдаршуулсан хэлэлцээр хийх ур чадварыг яагаад ч үгүйсгэж чадахгүй. Эдгээр чадваруудаас нь болж хүмүүс тэрнийг их хүндэлдэг байсан. 80-аад оны ихэнх үед Атарик хүүхдүүдийг динамоны гэмлэх чөлөөд бүхрэ хичээлдүүлдэг байсан бөгөөд Бряскогийн дэргэдэх чэнжүүдийг хамгаалдаг байжээ. Алдар дээрэмчин Монголын танилын хувьд тэрээр Вячеслав Янковтой танилцжээ. Бодлого тэд хамгийн сайн найзууд болсон юм аа. Вандрашвили Александра, Савай Казинок, Ленинградская, Интурист университетская зочдлуудыг хянаж байжээ. Атарикийн зарчим бол мөнгө цагаан нүд бол. Тэр үнэт эдлийн зах зээл дээр ноёрхлон тогтоосон бөгөөд Москва хотын төлбөртэй хувийн бие засах газруудын эзэмшигчээр ажиллаж байсан юм а. Тэрний хийж байсан бизнес тийм ч цэвэр байгаагүй. Энэ тодорхой зүйл. Гэвч тэр үед хэн ямар ч өөгүй байсан гэдэл. Тэр үеийн дээрэмч дундаас Атарикийг зөвхөн Италийн Козо Нострогийн адил гадаад төрөх бус мөн 90-ад оны үеийн ёс суртахуун ялгаруулж байсан юм а. Тэрээр албан ёсны эрх мэдэлтнүүдтэй ойр байж чаджээ. Атарик харгас эрхээд хууль бус үйлдэлүүд аллагуудаар ашиг олж байхаар хууль сахиулах байгууллагуудаа нөхөрлөж тэрж бүх хэл туслах ёстойг ойлгосон байна. Тэр хууль сахиулагчтай зориулан Элд Бамба нэртэй сан байгуулжээ. Атарик Вандрашвилигийн дүү хөдрийн лоовэрчин Эмиразыг Москва хотын сэргийлэхийн өндөр албан тушаалтан хамгаалдаг байсныг бүгд мэднэ. Харин Атарик өөрөө Лубянка дээр олонтой үзэгддэг байж. Гудамжны гэмт хэрэгтнүүдээс ялгаатай байсан. Жишээ нь гудамжны дайрамч хүн дээр очиод цүнхийн булааж төрөвчийн дээрэнтэд зүгтэн. Зохион байгуулалттай гэмт хэрэг гэдэг бол арай өөр зүйл. Тэнд өөрийн гэсэн бүтэц зохион байгуулалт бий. Үүнээс гадна заавал авилгалын хэрэгтэй холбоотой байдаг. Үүнд төрөл бүрийн төрийн албан хаагчид, хууль сахиулах байгууллагын ажилтнууд тэр ажиллагаануудад заавал оролцсон байх учиртай байдаг юм л да.
Атарик тулгаач нэр хүнд хэрэггүй байсан. Вантрашвили өөрийн найз Япончгийн шишин дээрээс үүнийг маш сайн ойлгожээ. Тэр өөрийн мэдлэгүй хүчний байгууллагуудын удсан хүүхэлдэй болж хувирсан юм а. Атарик нийгмийн зүтгэлтэн бизнесмен маягаар хуульчлагдахыг хүсч байлаа. Тэр өөрийгөө улс төрч болно гэж мөрөөдөж байсан. Сайн үйлс тарж сайн үйлс хурааж авна. Дараа нь дахин тэрнийг тарина. Маягаар сайн үйлсийг дэлгэрүүлэх болно. Сайн үйлс гэдэг бол өнөөдрийн хүртэл манай эх оронд дутагдж байгаа зүйл. Эх орон маань муу үйлсэд идэгдэж гүйцлээ. Тэгээ сайн үйлсээр тэрнийг дарах ёстой л доо. Сайн үйлсээр дарах ёстой. Спортын сургуулиуд хаагдж байгаа үеэр зөвлөлтийн бахархал болсон боксчид, дорны тулааны урлагийн мастерууд, бөхчүүд ба биатлончид өөрсдийнх нь авиасыг зөвхөн гэмт бүлэглүүдэд гаргах боломжтой болжээ. Атарик удахгүй өөртөө өөрийн гэсэн айрам хэрэгтэй болохыг мэдэрч байлаа. Тэр боловсралгүй мэрэгжилгүй тамирчдыг эрүүл улс орон нэрийн дор нэгдэхээр шийджээ. Тэд Атарикт төрсэн аав дамид итгэсэн байна. Загалмаасаа эцэг нь байж болох юм аа. Бэ манай улс оронд эрүүл хүчтэй хүүхдүүд хэрэгтэй. Тэд хар тамхинд додсон гэр оронгүй хүүхдүүдээс хамаагүй дээр. Энэ бол ямар ч хэрэгэлцээгүй хийгдэж байгаа ёстой тийм сонголт л доо. Бидний зөвхөн энэ хүчил хөдөлгөж байна. Эрүүл хүүхдүүд бидний доторч мөн өөрсдийн хүүхдүүдээ эрүүл өсгөхийг хүмүүс болгон л хүсэж байгаа л баг. Тийм болохоор энэ бол тэрнтэй л адилхан зүйл л дээ. Вячеслав Иванковыг баримжилсан нууц түүхээс. Тэр үед энэ бүгдийг хянж байсан хүмүүсийн хувьд энэ их сайхан алхан болсон л доо. Япончиг яаж дэлхийн хамгийн хүчрхэг байгууллагын төлөвлөгөөг нураах шахсан бэ? Иванковыг мөршгөх хэрэггүй. Оросд тэрний хүчрийг олох хүн байгаа. Шавтай Коломеневчтэй ярилцъя. Ноёд бүх зүйл сайхан өрнж байна. Та бүхэнд баяр хүргэе. Виктор Бут 9 сарын 11-ний аллагад ямар хамааралтай вэ? Хэрэгчлөөтэй байхдаа тэр юуны төлөө сүүлчийн хундгаар өгсөн бэ? Эв нэгдэлтэй сайн зэрэгдсэн нийгэмлэг байгуулахын төлөө. Хэн ямар учраас Шавтая Коломеневчийг хөнөөсөн бэ? Оросын ойд гэмт хэрэгтнүүд сурагчдад юу заадаг байсан бэ? Хүнийг яаж зөв алах вэ? Хаана нь худгалж унгах вэ гэдлээ. Хэн Оросын мапаас цугтаж чадсан бэ? Хэрвээ гинт ямар нэгэн машин дэргэд чинь ирсэн бол эхний шинж тэмдэг гэж ойлгох хэрэгтэй. Нэг бол хурдан хасаад, нэг бол нэмээд тэрнээс мултрахыг хичээнэ. Оросын маф өчигдөр юу хийх чадвартай байсан бэ? Зарим нэгний навсан тэгээд хоёр хүн хүрээддэх байсан. Бас маргааш юу хийх болов? Түүх ороомог хэлбэртэй байдаг л да. Тамирчдын нийгмийн хамгааллын нийгэмлэгийн ерөнхийлөгчийн хувьд Атарик Вантрашвили Орос орн руу арх тамхи оруулж ирэх асар их хөнгөлт идэлх болжээ. Эдгээр баримт бичгүүдээр анхаараарай. Борис Ельцин өөрийн гарын үсэг зурсан байдаг юм а. Атарик 21-р зуун нэртэй компани байгуулсан бөгөөд ой мод өнгөт металл нефт гадаад руу гаргаж эхэлжээ. Вантрашвилигийн бүлэглэл энэ бизнесээс асар их ашиг олжээ. Гэвч яагаад ерөнхийлөгчийн мэргэлзээтэй намтартай хүнд хөнгөлөлт олгосон юм болоо? Үнэхээр итгэмээргүй боловч Атарикийг Чечений дэрэмчтэй тэмцэхэд тус болно гэж бодож байсан ажээ. Чечен төрийн эргэлт гарсан дараагаар Атарик Вантрашвили өөрийнхөө ашигын нэлээд хэсгийг алдсан байна. Түүнийг Каспийн тэнгисээс нефть олборлож боловсруулдаг компаниудыг зэвсгэлсэн дэрэмчид булан авчээ. Атарик болон түүний цаана байсан Оросын МАП, Оросын төр засаг нэг зорилготой байлаа. Тэд бүгд наримдах улсыг эргүүлэн хяналтанд авч дэлхийг захирагчдад өөрсдийнх нь төлөвлөгөөг хэрэгжүүлэхэд саадуулах ёстой байлаа. Гэвч Вантрашвили ганцаараа энэ бүгдийг хийж чадахгүй нь ойлгомжтой байлаа. Түүний нэр хүнд Оросын бүх хэм төлөвлөгөөлүүдийг нэгдэх гээд хүрэлцэхгүй байсан юм. Харин тэд Иванковын араас дагах байлаа. Энэ бол бодит баримт юм. Жохор Дудаев Чечен төрийн эргэлт хийснээс хойш 193 өдрийн дараа Япончгийг шорон гос суллахыг Оросын холбооны улсын төрийн дээд шүүхийн орлогч дарга Святослав Меркушев шаарджээ. Колонд байхдаа Иванков 70 анхааруулга авч нийтдээ хагас жилийн сахилгад өнгөрүүлсэн боловч түүнийг сахилга баттай байсан учраас гэсэн үндэслэлээр суллажээ. Иванков дээд шүүхийн орлогч дарга өөрийн гэм буруугүй гэдэгт итгэжээ хэмээн бодсон байна. Бусад хүмүүс Иванковыг улгаач нарын дундын сангийн мөнгөөр эрхчлөө хөдөлж авсан гэж боддог. Гэвч цөөн тооны хүмүүс үннийг мэдэж байсан юм а. Яагаад бидний зэвсэг мөнгө өгсөн Чечений босгочид яагаад удааг болтол Кремлийг нураахгүй байна вэ?
КГБ-гийн сүүлчийн арга хэрглэж байна. Тэд өөрсдийнхөө уяатай нохтыг Вантаршвили Япончгийг сулж тавьсан. Та Иванковыг шоронд байгаа гэж хэлсэн биз дээ. Тэр дахин олон жил суух ёстой гэж байсан. Тэр нэг Чечений мафтай тэмцэлдүүлэхээр сулсан. Тэр энийг маш сайн хийсэн. Оросын төв хэсэг тэр чигээрээ гэмт бүлэглүүдийн тулаанд татагдан орлоо. Гихэн цагаан өдөр хөнөөж. Байлдаантай кино дээрх шиг буудсан байна. Гэвч Оросын мафыг дутуу үнэлсэн байна. Томоохон хэмжээний дайнд Оросын маф бэлтгэлтэй байжээ. Бүхэл бүтэн мэргэжлийн алуурчдын арми. Энэ тухай тэр үеийн Оросын тусгай албадч мэддэггүй байсан. Гадаадынхан тэр тусмаа мэдээгүй юм аа. Хариуцлагаас мултрах солиотой болж жүжиглэх галзуугийн эмнэлэг тавьдаг гэх мэт аргуудтай. Ниши Городскийн нэг бүлгэлд цэргүүдээ шүхэртэй үсэрч сургадаг байсан. Десантынхантай хамт бэлтгэл хийдэг байсан юм да. Их чанга дэглэмтэй байсан юм. Гадаадын тагнуулчид Оросын мафт байсан зэрэг үсгийн талаар ч дутуу ойлголттой байсан байна. Гарнач шидэгч, Калашниковын автоматууд, дуу намсгагчтай ПМ, мөн ТТ гар буунууд, асролон тооны тайрсан ангийн буунууд гэдэл мен хүртэл байсан. Бүлэгэл болгонд өөрийн гэсэн зэвсгээ нуудаг газрууд бий. Байшингийн подвалд ч юм уу, эсвэл ой модон дотор гэдэл. Оросын маф армийн цэргүүдээс илүү сайн зэвсгэлсэн байсан. Өөрсдөө үнэтэй гадаадын машинуудыг тэд жинхэнэ хуйгт болгож байлаа. Славян болон Чечений гэмт бүлэглүүдийн хоорондын дан хэдэн мянган хүний амийг авч оджээ. Гэхдээ Оросын мафын зүгээс хамгийн анхны том хохирол нь Атарик Вандаршвилигийн дүү Амире болжээ. Амираныг алгацсны дараагаар Вандаршвили Оросын гэмт бүлэглэлийн элитүүд хүртэл Оросд байх нь аюултай болсныг ойлгожээ. Энэ баримтыг анхудаа зурагтаар үзүүлж байна. Энэ галийн мэдүүлгийг 92 оны 100 Неслотын Шереметьево нисгэн госны буудалд Вячеслав Иванков өөрийн гараар бүгэлжээ. Тэр анхудаа Оросоос гарч явж байсан бөгөөд энэ баримтанд бичснээр харамсаагүй байна. Амиран Вандаршвили хөнөөсний дараагаар Оросын гэмтэргийн ертөнцийн элитүүд хүртэл Оросд үлдэх нь аюултай болсныг бүгд ойлгожээ. Энэ баримтыг анхудаа зурагтаар үзүүлж байна. Энэ галийн мэдүүлгийг 92 оны 100 Неслотын Шереметьево нисгэн госны буудалд Вячеслав Иванков өөрийн гараар бүгэлжээ. Оросын мафийн загламаасан эцэг Оросоос гарч явахдаа $130 алдан хүзүүний зүйлд ба бөгжтэй байжээ. Иванков Герман руу нисжээ. Гэвч тэрээр Европт ирдэ ганцхан онсон байна. Тэр Берлинээс Нью-Йорк руу нисжээ. Брайтон бичдээр очисон тэрээр гадаадаар нэг ч үг хэлж чадахгүй байсан боловч гэртээ байгаа юм шиг байсан байна. Иванков тэр үед өөрийнхөө амь насанд санаа зовсон учраас өрсөлдөгч бүлэглүүдийн өшөө авалтаас зугтсан гэж хүмүүс боджээ. Гэвч үүнд итгэхэд бэрх юм аа. Учир нь тэр бүх насаараа амь өрсөж тэмцэлдсэн хүн. Би сэтгцэн эмнэлэгт байсан. Нэг үгээр тэр бол хатуу эмнэлэгтээ тусгай эмнэлэг шорон байсан юм. Би тамлан зуух бүх төрлийн эмчилгээг давж гарсан. Би үе олноор нь 20 төв торигдож үзсэн. Өөрөөр нэрлэх арга алгадаа. Тийм л байсан юм чинь. Тийм юм бол Иванков яах гэж улс орныг орхиж явсан юм бэ? Тэр яаж хөлийн дээс алхаж гарав? Шүүхийн ялын тогтоолтой хүнд хэн уран улсын хэлийг давхад нь туслав. Манай мөрдлөг эдгээр нууцын учрыг олох болно. Вячеслав Иванковыг баривчилсан нууц түүхээс. Тэр үед энэ бүгдийг хянаж байсан хүмүүсийн хувьд энэ их сайхан алхам болсон. Япончиг яаж дэлхийн хамгийн хүчрхэг байгууллагын төлөвлөгөөг нураах шахсан юм бэ? Иванковыг мөшгөх хэрэггүй. Орос тэрний хүчрэг олох хүн байгаа. Шавтай Колманевчтэй ярилцсанаа. Ноёд бүх зүйл сайхан өрнж байна. Та бүхэнд баяр хүргэе. Виктор Бут 9 сарын 11-ний аллагад ямар хамааралтай байна? Эргчлөөтэй байхдаа тэр юуны төлөө сүүлчийн хундгаа өргөсөн юм бэ? Эв нэгдэлтэй сайн цэрэгдсэн нийгэмлэг байгуулахын төлөө.
Хэн ямар учраас Шаптая Калмановичийг хөнөөсөн бэ? Оросын ойд гэмтэрэгтнүүд сурагчдад юу заадаг байсан бэ? Хүнийг яаж зөв болгох вэ? Хаана нь худгалах вэ гэдэл. Хэн Оросын мааваас зугтаж чадсан бэ? Хэрвээ гинт ямар нэгэн машин дэргэд чинь ирсэн бол эхний шинж тэмдэгэ гэж ойлгох хэрэгтэй л дээ. Нэг бол хурдаа хасаад, нэг бол нэмээд тэрнээс мултрахыг л хийж энэ. Оросын маав өчигдөр юу хийх чадвартай байсан бэ? Зарим нэгний навсан тэгээд хоёр хүн хөрөөддөг байсан. Мөн тэд маргааш юу хийх бол? Түүх оромог хэлбэртэй байдаг л дээ. Энэ бол Атарик Вандершвилигийн хамгийн сайнаас Йосеф Кобзон 20 жилийн туршид Америкийн нэгдсэн улс руу гарахыг хичээж байна. Тэр Америкийн нэгдсэн улсын элчин сайдын яамны хар дансанд бүртгэгдсэн юм. Түүнийг Оросын гэмт төлөвлөлийн толгойлогч нартай нөхрөлдөг хэмээн буруутгадаг. Алдарт дуучин гэмт этгээдүүдтэй нөхрөлдөг гэх боловч Вандершвилтэй нэг ширээний ар сууж байхыг бид харсан. Йосеф Давидович Кобзон манай нэр хүнд бөгөөд сүнс сүлд. Энэ бол өөр нэг бичлэг. Энд гарч байгаа идэвхтэн нэгэн бол Шаптая Калманович. Калмановичтай нөхрөлсөн жүжигчтэй маш ашигтай болдог байсан байна. Энэ хүн хэн Оросд илүү алдартай болж хэн доошоо орохыг шийддэг байсан юм. Шаптая Калманович баг Оросын бүх алдартнуудын концертуудыг зохион байгуулдаг байсан байна. Тэр муу нэртэй болоод байсан Высоцкийг хүртэл Америк руу гаргаж чадсан. 90-ад оны үеэр Шаптая Калманович дэлхийн ододтой хамтрахаар шийдлээ. Тэр анхудаа Оросын холбооны улсад Лайза Минелли, Хосе Каререс болон мэдээж хэрэг Майкл Джексон-ын амьд тоглолтыг зохион байгуулсан юм. Ийм том хэмжээний үйл явдлыг 80-ад оноос хойш зөвлөлт холбоот улсад зохион байгуулж байгаагүй юм. Энэ зэнгэлдэх хүрээлэнд бамбуурчтай салхас хийж байсан юм. Калманович энэ концертыг зохион байгуулсан дараагаар түүний дээрээс мөнгөн бороо орно гэдгийг мэдэж байсан. Тийм учраас тоглолтын дундуур жинхэнэ бороо орох үеэр Майкл сарны явалтаар явахын оронд энх үеэр Калманович техникийн ажилтнад концертыг ямар ч үнээр хамаагүй аврахыг тушааж байсан байна. Гартаан алчуур барьж Поп хааны хөл доор саадуулсан эдгээр хүмүүс Калмановичд $4 сая олгоход нь тус болжээ. Энэ тухай олон хүн мэддэггүй боловч Майкл Джексоны Москвад хийсэн тоглолт болохоос хэдхэн сарын өмнө Шаптая Калманович Израилийн шоронд хоригдож байжээ. Дүүнийг зөвлөлт холбоот улсын тагнуул гэж буруутган 9 жилийн ялаар шийдэгсэн юм. Оросын холбооны улсын дээд шүхэн орлогч дарга Сибирийн колоноос хугацаанаас өмнө Япончгийг сахилга баттай байсан гэх үндэслэлээр суллахыг шаардлагыг санаж байна. Калмановичийг суллахыг хүссэн албан бичгийг Тель-Авив руу Горбачев Владимир Урускан илгээжээ. Энэ жирийн нэг тохиолдлын зүйл байгаагүй. Гадаадын шинжээчдийн хэлж байгаагаар тэр үед Шаптая Калманович шин нууц даалгавар авсан байжээ. Түүний даалгавар бол Иванковыг Америкийн нэгдсэн улс руу цагаачлагж ядах гэд оршиж байлаа. Тэр Япончигт тагнуулчин цуглуулгыг дамжуулан өгчээ. Үүнд хуурамч баримт бичгүүд байсан бөгөөд тэдгэрийн тусламжтайгаар Япончиг Нью-Йоркт хүрч чаджээ. Тэрнийг гадаад руу явсны дараагаар энэ үйл явдал Оросын холбооны улс ба Америкийн нэгдсэн улсын тусгай албадад ашигтай болох нь ойлгомжтой байсан. Тэр хөлийн чанд руу зүгтж гарсан хүмүүсийг илчлэх ёстой том толин байсан. Тэгэхээр Япончгийн эргэн тойронд өвөрмөц соёл бий болох тохиромжтой байсан. Тусгай албад нэг хүнийг нэвтрүүлэхэд хангалттай байлаа. Тэнд нэгээс илүү олон хүн байсан ойлгомжтой. Тэднэр дамжуулан юу болж байгааг бүгдийг хянах боломжтой болчихсон. Тэгэхээр энэ бүхний хянж байсан хүмүүсийн хувьд энэ бол үнэхээр их маш сайхан алхам болсон л доо. Энэ тусламжийн төлөө хууль сахиулах байгууллагууд Калмановичийн алт бриллиант ба зэвсгийн хууль бус 8-ыг нүдэн ханаад өнгөрүүлжээ. Хожим тэрээр Оросын шоу бизнесийг нийслэлийн захуудыг атгсан бөгөөд өөрийнхөө хамгийн дуртай хобби сагсан бөмбөгт илүү цаг зав гаргах боломжтой болжээ. Түүний санхүүгийн дэмжлэгтэйгээр хилээд Литовын Žalgiris Европын авраг болсон бөгөөд дараа нь Москвагийн Спартак 4 удаа авраг болж байлаа. Мэргэжилтнүүд Япончгийн Америк руу гарсан КГБ-гийн тагнуулын төв газрын эсрэг хийсэн хамгийн зөв бөгөөд ашигтай алхам гэж үзсэн байна. Иванков шиг хүн хаанч утсан гэсэн тэр бүгдийг шууд атгандан оруулдаг байсан юм. Дайсны артаад ийм хүнтэй байх маш хэрэгтэй байлаа. Япончиг Америкт 2 жил болоход Оросын гэмт түлхэл хэд дахин өссөн бөгөөд Америкийн нэгдсэн улсын үндэсний аюулгүй байдалд санал хийлж эхэлжээ. Холбооны мөрдөх төвчөөний мэдээллээр 1995 онд Якузагийн гишүүдийн тоо 35,000.
Козо Нострагийнх 43 мянга. Оросын МАФ анхаараарай 140 мянга болсон байжээ. Би энд хинтэй ч харилцаж байгаагүй. Харилцааны хүрээ маш хумигдмал. Миний хамтран амьдарч байсан эмэгтэй бидний хүү Гэвч Иванков өөрийгөө буруу утгаж баримтлах шалтгаан өгөхгүй л байлаа. Хуулийн хүрээнд тэр цэвэрхэн байсан. би өөрийнхөө ажлыг хийж байсан. Тэр нь би өөрийнхөө солиослолыг бичиж байсан гэсэн үг. Гэвч тэр Массачусетийн нууц бизнес бол хард амхны бизнесийг бараг гартан оруулаад байсан. Америкийн нэгдсэн улс Афганистанд 13 жилийн туршид удаан үргэлжилж байгаа дайныг хийсээр байгаа. Афганистан дэлхийн нийт опиумын намуу цэцгийн 70% гаргадаг. Тусгай албад түүний алхам нэгмэрийг ажиглаж утсын жагнж байсан бөгөөд эх оронтойгоо ярьж байхдаа Иванков тусгай албадын айдсыг хүргэсэн нэгэн өгүүлбэр хэлжээ. Хамуудаа би энэ та нар зориулан талбар бэлдсэн гэжээ. Японч нэмэлт хүч ирэхийг хүлээж байжээ. Тэд арай хэтэрч байна. Японч бүр Нью-Йоркод айран цуглуулж байна штэ. Тэр Манхэттнийг ч булан авч чадхаар боллоо. Бүх банкуд биржүүдийг ч булаач чаднаа. Виктор Бут бидний хамар дор зэвсэг 8 ээлж байна. Колманевич саяхан бидний бриллиантын 8-ыг булаасан бөгөөд дээрээс нь Майкл Джексоныг Москвад авч очиж тоглуулсан. Хэн орсуудыг зэрлэг, бүдүүлэг гэж идэх юм бэ? Одоо тэднийг зүйл дуусгах цаг нь болсон. 1994 оны 4-р сарын 5-ны өдөр 17 цаг 40 минутанд Москва хотын Краснопресненскийн хаалганы ойролцоо Дарак Вандршвилийг хөнөөжээ. Мэргэн буудагч 3 удаа буудсан бөгөөд сум гэмт хэргийн ертөнцийн толгойлогчийн чамар хай хүзүү бас үрхэн тусчээ. Ямар ч аврал байхгүй. 1995 оны 6 дугаар сарын 8-ны өдөр холбооны мөрдөгтөвчөө Вячеслав Иванковыг Оросын банкны эзэдээс $5 сая нэгсэн хэрэгээр баривчлалаа. Япончгийг баривчилж байгаа бичлэгийг дэлхийн бүх сугуудаар заацж байлаа. Япончгийн эсрэг мэдүүлгүүдийг Александр Волков, Владимир Волошинаар өглөө. Тэд бол дампуурсан банк болох чараагаас $80 сая зээл авсан хүмүүс юм. Банкны эзэдтэй тохиролцсон ёсоор авсан зээлээ тэд нэгсэн даруйд нь эргүүлэн төлөх ёстой байжээ. Гэвч төлөх цаг нь болоход Волошин ба Волков нар алга болжээ. Би ямар ч Америк иргэдийг хулгайлах зорилгогүй байсан шүү дээ. Хэлэх зүг алга. 41 онд би Перл Харборыг Япончуудтай хамтарч бөмбөгдөөв. Чара банкны эзэд Вячеслав Иванковыг энэ хэргийг зохицуулж өгөөч гэж хүсчээ. Түүнийг Волков ба Волошин нар ярьсан дараагаар нөгөө хүмүүс нь холбооны мөрдөх төвчөнд ханджээ. Япончгийн хэлснээр түүний эсрэг хамтас тэргийг хиймлэр зохиосон байж. Гэвч түүнийг шоронд орохоос хамгийн үнэтэй өмгөөлөгч чадаагүй маа. Би хаанч буруу алхам хийгээгүй. Тэр тусмаа ухраачгүй. Шүүх ажиллагааны үеэр Япончгийн байдлыг түүний хууль бус эхнэр болох Ирина Олла хүндрүүлсэн юм а. Зөвлөлтийн алдарт дуучин Вели Дакаравын хуучин эхнэр Иванковын эсрэг бүх буруу туулуудыг баталжээ. Тэр цагаас хойш түүний тухай сураг тасарсан байна. Эмэгтэй гэрчийг хамгаалах хөтөлбөрт хамрагадан овог нэр гадаад төрх оршин суух хаягаа өөрчилсөн байдаг. Энэ бүхэн Иванковыг 9 жил 6 сарын ялаар шийдэхэд хангалттай хүрэлцжээ. Сонингуудад Оросын МАФ толгойлогчгүй болж Америкийн нэгдсэн улс аврагдлаа гэж шүүгэж байлаа. Эдвэхтэй эсвэл нэр хүндтэй холбоотой бүх зүйл шууд зориудаар ч юм уу зохион байгуулалттай гэмт хэрэгтэй холбогддог юм штэ. Тийм биз дээ. Шууд холбогдчихно. Иванков Америкийн шоронд ялаа бүтэн эдлэл гарсан бөгөөд 9 жил 6 сар суужээ. Гэвч ялаа эдэл дуусгасан ч гэсэн түүнийг суллаагүй байна. Энэ жилүүдэд Орос оронд их зүйл өөрчлөгдсөн бөгөөд Япончгийн туслалцаа хэнд ч хэрэггүй болжээ. Түүний олон жилийн өмнөх нүглийг сөхөж гаргасан байна. Үүнд 13 жилийн өмнөх хүн амны хэргийг сөхжээ. 2004 оны 7 сарын 14 нийслэлийн нисэх буудал 9 усын онгоц газардлаа. Тусгай мөрдөгчдийн тусгай нийслэгээр Москва хотод махлаг 64 настай эрийг авч иржээ. Тэр онгоцноос буугаад хуйгалсан машинд суулаа. Жолоочин зогсохгүйгээр Матроская Тишина шорон руу явна. Иванковыг удаан бөгөөд үр дүнгүй шүүжээ. 13 жил өнгөрсөн дараагаар гэрч нараас хинч түүнийг алуурчин гэж нотлож чадаагүй юм а. Одоо л нэг Японч эргчлөөтэй болжээ. Би хөрөндөө ирлээ. Миний хувьд энэ маш том баяр. Агуул явдал. Би та бүхнийг бүгдийг харж байна. Миний хувьд энэ ч гэсэн баяр. Ягаг тэгвэл та нар миний орны иргэд.
Та бүхэн Оросын ард түмний охид өвгөө шүү. Бэж гэсэн бас нэг хэсэг нь. Вячеслав Иванковыг баримчилсан ус түүхээс. Тэр үед энэ бүгдийг хянж байсан хүмүүсийн хувьд энийх сайхан алхам болсон л доо. Япончууд яаж дэлхийн хамгийн хүчирхэг байгууллагын төлөвлөгөөг нураах шахсан юм бэ? Иванковыг мушгих хэрэггүй. Оросууд тэрний учрыг олох хүн бий. Шабтай Коломаневичтэй ярилцъя. Ноёдо бүх зүйл сайхан өрнөж байна. Та бүхэнд баяр хүргэе. Виктор Бут 9 сарын 11-ний аллагад ямар хамааралтай вэ? Эрэгчлөөтэй байхдаа тэр юуны төлөө сүүлчийн хундаг өргөсөн юм бэ? Эв нэгдэлтэй сайн цэрэгдсэн нийгэмлэг байгуулахын төлөө. Хэн ямар учраас Шавтая Калмановичийг хөнөөсөн бэ? Оросын ойд гэнтэрэгтнүүд сурагчдад юу заадаг байсан бэ? Хүнийг яаж зугаалах вэ? Хаана нь хотголох хэрэгтэй вэ гэдэл. Хэн Оросын мапаас зүгтэж чадсан бэ? Хэрвээ гэнтгийн ямар нэгэн машин дэргэд чинь нэрсэн бол эхний шинж тэмдэгэ гэж ойлгох хэрэгтэй. Нэг бол хурдаа хасаад, нэг бол нэмээд тэрнээс мултрахыг л хичээх болно доо. Оросын мап өчигдөр юу хийх чадвартай байсан бэ? Зарим нэгний навсан тэгээд хоёр хүн хөрөөддөг байсан. Мөн тэд маргааш юу хийх бол? Түүх ороомог хэлбэртэй байдаг л да. Эрен 3 онд Тарек Вандрашвилиг алсны дараагаар 95 онд Вячеслав Иванковыг торны цан суулгасны дараагаар Виктор Бут Арабын нэгдсэн Эмиратаас яралтай явж Москвагийн ойролцоо нүүж иржээ. Гэвч Жорж Буш Бутын банкнд дах бүх данснуудыг хөлдөөхийг тушаасан дараагаар тэр хүнд байдалд орсон юм. Интерполын мөрдөгч Зевсгийн бароныг Оросоос ашигтай 8 хийх нэрээр гаргаж чаджээ. Интерполын мөрдөгчд Виктор Буттай Колумбийн босгочдын дүрээр уулзсан байна. Тэд түүнээс хэд хэдэн байлдааны нэстэг зэрэг худалдахыг хүсжээ. Хэлэлцээрийн явцад аудио бичлэг хийсэн нь ялыг батлах цорын ганц нотлох баримт болсон юм а. Зевсгийн 8 энэ зевсгийн Пучингийн цогцлбор РПЖ газар агаар ангиллын цогцлборууд байна. Хэлэлцээр Бангкокд болж байсан учраас Виктор Бут мөрдөн байцаалтын үеэр Тайландын шоронд хоригджээ. Ял нь инээ түргэн байсан гэж шинжээчид ярьж байна. Америкийн талд эргэлзээтэй аудио бичлэгээс өөр нотлох баримт байгаагүй. Тэр үед Николас Кейжийн гол дүрдэн тоглосон Оросын Зевсгийн 8-ны тухай кино дэлгэцээр гарч эхэлжээ. Винтопо, гранат, ура! Сум, экву, гранат. Энэ кино олон нийтийн үзэл бодолд их нөлөөлсөн байна. Харин Тайландын шүүх энэ үзэл бодолд автагдсан гэж шинжээчид үзэж байна. Виктор Бутыг Америкийн нэгдсэн улс руу шилжүүлжээ. Ашгүй нэг бут бидний гарт орлоо. Иванковыг мушгих хэрэггүй. Оросууд тэрний учрыг олох хүн байгаа штэ. Шабтай Коломаневичтэй ярилцсанаа. Ноёдо бүх зүйл маш сайн хэрэгжиж байна. Та бүхэнд баяр хүргэе. Иванков байхгүй байсан хэдий ч түүний нэр хүнд өссөөр байлаа. Түүнээс тусалцаа хүсч гэмтүүлгэлийн толгойлогчдод дунд чатны дарганаар олноор очдог болжээ. Япончууд тэдний асуудлыг ихэнх хэмжээний мөнгөөр шийдэж өгдөг байлаа. Харин амжилттай хийгдсэн тохиролцоог уламжлал ёсоор Эрстран тэмдэглэдэг байжээ. Вячеслав Иванковыг амьдарн бичиж авсан сүүлчийн бичлэг. Тайланд заа нэртэй Эрстран 2009 оны 6 сарын 29-ний өдөр Япончууд бие хамгаалагч нарын хамтаар Эрстранаас гарч байна. Тэр босго даван магцаа суманд оногдож ойчлоо. Хамгаалагч чаргацсан босоо эргүүлэн байшинд оруулан орон дээр хэвтүүллээ. Иванков цусаалтаж байлаа. Удахгүй түүнийг бодгны нэрэмжид эмдэх тавиачна. Энд мөн Тарек Вандрашвилигийн амийг аврахаар тэмцэж байсан юм. Иванков маш ноцтой шарх авчээ. Хагалгааны үеэр тэр клиникт үхэлд орсон бөгөөд эцэст нь эмч нар түүний амийг аварч чаджээ. Шөнө Иванков яралтай хагалгаа хийсэн бөгөөд одоогоор тэрний биеийн байдал эмнэлгийн ажилтны хэлснээр тогтворчж байгаа гинэ. Иванковыг нэг зэрэг хоёр мэрэгэн буудагч бууджээ. Тэд ресторанаас 70 метрийн зайд барилуулсан газель машины ачаанд нуугдсан байж. Энэ алдлагын цаана хэн байсан одоо болтноо цэвэр үлдсэн юм. Харин сарын дараа энэ бичлэгийг Шавтая Калмановичийн өгсөн газарт хийжээ. Түүний машиныг сумаар шүүрэн шанах болтол бууджээ. 18 шарх авсан тэрээр газар дээрээ амьсгал хураасан юм. Калманович өөрийнх нь амь насанд халдахыг мэдэж байсан боловч нуугдахыг хүсээгүй байна. Тэр хинээс ч илүү мавч тэр
тусгай албадч тэр урт гардааг сайн мэднэ. Түүний биеинд хагас сая доллар байжээ. Шапта мөнгөөр амиа авахыг хичээсэн боловч түүнээс мөнгө аваагүй байна. Виктор бод 9 сарын 11-ний халдварт ямар хамааралтай вэ? Хэрэгчлөөтэй байхдаа тэр юуны төлөө сүүлчийн хундгар өгсөн бэ? Хэвнэгдэлтэй сайн цэрэгдсэн нийгэмлэг байгуулахын төлөө. Хэн ямар учраас Шаптая Галмана үчиг хөнөөсөн бэ? Оросын оёд гэмтэрэгтнүүдээс сурагчдад юу заадаг байсан бэ? Хүнийг яаж зөвлөх вэ? Хаана нь худгалах хэрэгтэй вэ гэдэл. Хэн Оросын мапаас зүгтэж чадсан бэ? Хэрвээ гинт ямар нэгэн машин дэргэд чинь ирсэн бол эхний ээлжинд шинж тэмдэг гэж ойлгох хэрэгтэй. Нэг бол хурдан хасаад, нэг бол нэмээд тэрнээс мултрахыг хичээх болно да. Оросын мап өчигдөр юу хийх чадвартай байсан бэ? Зарим нэг нь авсан тийгээд хоёр хүн хөрөөддөг байсан. Мөн тэд маргааш юу хийх бол? Түүх оромо хэлбэртэй байдаг л да. Калмановичийн өхлийг хойшлуулж болох байлаа. Золгүй явдал нэр хүнтэй бизнесменийн жолооч маш их буруутай гэж Виктор Гүнэн хэлж байна. Тэр 5 жилийн турш өөрөө дээрэмжлээс нуугдж байжээ. Зэрэгэлдээ урсгалаар явж байгаа машинуудтай зэрэгцэхгүй байхыг хичээх хэрэгтэй. Ямар нэгэн машин дэргэд чинь зэрэгчиж ирсэн бол шууд л анхны шинж тэмдэг гэж ойлгох хэрэгтэй л дээ. Нэг бол хурдаа нэмж холдох хэрэгтэй, нэг бол хурдаа хасч тэрнээс холдох хэрэгтэй л дээ. Зогтгол хэрэгтэй байгаа юм. Тэр тусгай албаны ажилтаа огт биш. Өхлийн ял сонссон тэрээр амьд үлдэх ухааныг амьдрал дээр сурчээ. Би өөрийнхөө өмийг бидээ авч явдаг юм л та. Яг л яст мэлхий шиг. Түүний машины ачаанд нүүдлийн амьдралаар амьдрах зориулсан бүх зүйл бий. Хурц. Миний ачаанд шор байдаг. Бас мангаал байгаа. Сав суулга мэдээж хэрэг шүдэнс. Бас шумуулны эсрэг тус би. Өөр олон зүйл байгаа л да. Мэдээж загасны ураг байгаа. Би бүгдийг гаргаж ирэх боломжгүй л дээ. Энд бас газар суугтаа өгзөг доороо тавьдаг жирэг хүч байна. Энэ байна. За тэгээд 10 литр ус байгаа. Энэ бүгд цугтаж явах үеэс хойш хөлдсөн зүйлсэлтэй. Их хэцүү шттэ. Зүгтж байсан үе гэдэг нь Викторын араас нэгэн зэрэг хэдэн гэмт үлгэлүүд ангуучилж байсан үе. Бизнесменийн толгойг авч ирвэл шагналтай гэсэн байж. Тэр дэрэмжтэд өөрийнх нь бизнесийг бэлгэлэхээс татгалзсан учраас түүнийг алахаар шийджээ. Виктор хүнсний захтай байсан хүн. Борлуулалт хийж байсан хүмүүс гадаа худалдаагаа эрхэлдэг байсан. Төсөлж байна. Энэ бүх хүнсний зүйлсийг гадаа гаргаж тавиад 20-30 хэмийн хүйтэнд худалдаа хийнэ гэдэг аимшигтай. Тийм учраас битүү зах барих саналтай үлдсэн юм. Саналч гэждээ хотын хэрэгцээ байсан л та. Би тэрнийг хангасан. Намайг захаа найж хэмжээг байхад дотор талынхны газруудыг хүмүүс зарчихсан байсан. Гэм төлөвлөлүүд ийм сайхан ашигтай газрыг алдахыг хүсээг үнэ ойлгомжтой байх л да. Тэгээд л тэд ямар ч үнээр хамаагүй захыг авахыг л хүссэн баг. Тэгээд л намайг ангуучилсан. Ямар ч хэтрүүлгүйгээр Виктор 5 жил машин дотор амьдарчээ. Өдөр нь хурдны замаар давхих нь шөнийн цагаар ойроо орж хоноглоно. Энгийн иргэн хүн яадаг үлээ машин дотор амьдрах чи хэцүү үст. Дор хаяж машин дотор унтахад хэцүү шттэ. Хэсэг хугацааны дараах чи машин дотор байгаагаач мартна. Ямар ч байсан гэсэн одоогийн байдлаар би ямар ч нөхцөлд унтаж чаддаг болсон шүү. Өмнө нь би тэгж чаддаг байсан. Одоо бол туршлагатай болсон. Тэр хайртай эхнэртэй ээж аавтай тэрж бүх хэл нэрээ мартахад хүрчээ. Хүний нэр зээлдэхэд хүрдэг байсан. Өөрийнхөө нэрийг хэлж болохгүй байдалд орсон юм шүү дээ. Зогтож байгаа хүн нууцлагдах ёстой байдаг юм. Тэр ганцхан зүйлийг байнга санаж явах хэрэгтэй болсон юм аа. Машины чинь түлш байнга дүүрэн байх ёстой. Үе үе шатхан түгэх газраар орж түлшээ дүүргэдэг болсон. Шин сонингуудаас Виктор Оросын мап хэрхэн өмнөд Америкт, Европт хэнийг нэг цааш нь харуулсан тухай уншдаг байлаа. Энэ үед Виктор Москвагийн ойролцоох ойд нуугдж байсан бөгөөд өөрийн өнөө маргаашгүй олно гэж айж байсан. Та нар мэдээж зөвхөн хамтын санхүүгийн ашиг сонирхолтой байгааг үгдүүлсэн баха. Жишээлбэл Челябинскийн нэг бүлэгэл байсан. Тэд жишээ нь Унгорт өрсөлдөгч нарын онгоцыг дэлбэлж байх жишээтэй.
Тэднийг мэхэлсэн хүмүүс зугтаж нуугдахыг хичээсэн. Мөрөө бол зугтааж байсан боловч тэд олдог бөгөөд айлган сүрдүүлэх үйл ажиллагаа зохион байгуулдаг. Будапешт хотын нисэх бодолд онгоц дэлдэлсэн. Үүгээр тэд бид урт гартай хаанч байсан та нарыг олно гэдгийг хэлдэг. Тэр том хотуудаас хол байх үед ямар ч аюулгүй байсан. Виктор том хотууд руу ердөө хэдхэн удаа орох хэрэгтэй болсон. Тэр үед нь тэрнийг шууд олжчихдаг байсан байна. Москвад намайг мушгиж байсан хүмүүстэй таарсан. Замын төвчрээнд орж болохгүй. Өөр ягнаагаар явж болохгүй гэдэг нь ойлгомжтой болсон. Саранскаас шүн гарч байхдаа намайг алах гэж ирсэн хүмүүстэй халз тулгарсан. Аль болох цөөн хүмүүстэй уулзах хэрэгтэйг ойлгосон л да. Тэгээд шиний тухай мэдээлэл ямар нэг байдлаар огт тархах эсвэг ойлгосон. Маш чанд нууцлалтай байх хэрэгтэй юм. Чтобы тебя не могли там никак выдать, и информация о тебе не могла уйти куда-то. Виктор бараг бүх дэрэмждэг шоронд хийсэн гэдгийг дуулсныхаа дараа төрөлх хоттой эргэж иржээ. Тэр үед түүний захыг хэдэн удаа дамжуулан зарсан байжээ. Өнөөдөр Виктор анх удаага зах дээр ирж зүрхэллээ. Ариг зардаг, мах зардаг хэсгүүдийг тусдан зарсан байгаа юм л да. Тэр цагаас хойш ганц ч удаа засвар хийгээгүй байна. Их л муухай болж таа. Зах хэвээрээ боловч хүмүүс нь өөрчлөгдөжээ. Их өөрчлөгдөжээ. Ялангуяа залуучууд их өөр болсон байна. Өмнө нь бид дээрэмчдийн анхаарлыг татахын тулд даруухан байхыг хичээдэг байсан юм л да. Эмч нар Иванковыг халдгад үлдснийхэн дараагаар бүтэн сар амьд байлгажээ. Нэг хэсэг Оросын мафийн загалмайлсан эцэг сайжирч байгаа юм шиг болж ирсэн байна. Дараа нь түүний биеийн байдал огцсон муудаж алдарт япончиг нас баржээ. Мэргэжилтнүүдийн Оросын мафийн генералууд гэж нэрлэдэг хүмүүсээс өвхөн Виктор Бууд амьд үлджээ. Оросын иргэн нэг бус удаа өөрийнхөө хэргийг Америкийн нэгдсэн улсын тусгай албад хоромжоор зохион байгуулсан гэж хэлж байсан юм. Тэр өөрийн бүх насаар нь дуугуулах гэсэн Америкийн нэгдсэн улсын дөрвөн том албан тушаалтнуудын нэрийг илчлэхэд бэлэн байгаагаа хэлжээ. Тэр Жорж Бушийн тухай ярьж байгаа юм биш байц. Оросын Зевский наймаа чинь ямар нууц мэдж авсан болоо. Бараг хүн болгон гартаа долларын дэвсгэрт барьж үдсэн байх. Гэвч цөөн тооны хүмүүс долларын дэвсгэрт хэдэн жилийн туршид Америкийн нэгдсэн улсын эзэмшил байхаа болсныг мэднэ. Энэ бол Оросын 50 рубль. Энэ бол эзэмшигчийн гарын үсэг. Оросын банкны мөнгөнд тэмдэгт. Энэ тэмдэглэгээ 100, 500, 1000, 5000 рублийн дэвсгэрүүд дээр байдаг. Дэвсгэрт нэг бүр нь Оросын холбооны улсын эзэмшил. Харин Америкийн нэгдсэн улсын доллар дээр юу гэж бичсэн байдаг вэ? 1 долларын дэвсгэр дээр холбооны нөөцийн эзэмшил гэж бичсэн. 10 долларын дэвсгэр дээр мөн холбооны нөөцийн эзэмшил гэж бичсэн. Дэвсгэрт болгон дээр ингэж бичсэн байгаа. Тэгвэл холбооны нөөцийн систем гэдэг нь юу юм бэ? 2008 оны санхүүгийн хямрал сүүлийн 99 жилийн туршид болж байсан хямралуудын нэгэн адилаар Америк нэгдсэн улсын холбооны нөөцийн систем гэдэг байгууллагын буруугаас болж үүссэн байдаг. Холбооны нөөцийн систем гэдэг нь өнгөрсөн зууны эхэнд 8% банк нийлээд долларыг хэвлэдэг хэвлэх төхөөрөмжийг хөвчилж аваад хамгийн хүчрхэг эдийн засагтай улс орны хувийн мөнгөнд дэвсгэрт ба тусгаар тогтнолын булан авчээ. Ийм зүйл дэлхийд анх удаа тохиолдсон. Дахин гарч байгаагүй. Америк нэгдсэн улс шиг том хорон сайн дураараа мөнгө хэвлэх эрхийг холбооны нөөцийн систем гэдэг хувийн байгууллагад шилжүүлсэн том алдаа болчихсон л да. Холбооны нөөцийн системийн удирдагчид Германаас гаралтай еврей гэр бүлүүдийн үр сад байгаа. Тэд гавл ба яс нартай масаанчуудын нийгэмдгийг байгуулсан юм. Үүнд Оппенгеймерийн вар бургууд шийбүүд Ротшильдийн багтдаг. Холбооны нөөцийн систем үүсгэн байгуулагчдын нэг нь Ротшильдийн гэр байсан. Хэрвээ надад мөнгө хэвлэх боломж өгөх юм бол энэ улсад хэн ямар хууль баталж байгаа нь огт хамаагүй гэсэн байдгийг. Хэвлэх төхөөрөмжийг эзэмшигчид Америкийн нэгдсэн улсын сүүлийн засгийн газрыг бүрдүүлдэг. Нууц нийгэмдгийн гишүүд тэд мөнгөн тэмдэгтийн хэм маягт хэдэн том өөрчлөлтүүдийг оруулсан байна. Америк нэгдсэн улсын үндэслэгчид нь масончууд байсан нууц биш ээ. Тэм учраас бүх бэлэг тэмдгүүдийг үүнээс сэдвлэн бүтээсэн шүү дээ. Ногоон дэвсгэрүүд дээр юуг нууцлсан байдгийг болоо. Энэ бол орой дээр нь нүүц зурсан, суурьнд нь бичиг бичсэн пирамид байна. Олон хүн энэ онцлогыг ингэж тайлбарладаг. Нүд бол эртний Египтийн харгас бурхан Хорих. Доод талд нь тэгшөнцөгт пирамид байна. Мэргэжилтнүүдийн үзэж байгаагаар энэ бол хүн төрөлхтний эд баялагийг хуваах систем юм байна. Дэлхийн хүчирхэг эзэд оргилд нь байдаг. Тэд маш цөөн.
тэдний төлөө боолууд хөдөлмөрлөдөг. Тэд суур хэсэгт байрлана. Тэд олон. Пирамидын доор Новус Ордо Сиклорум гэсэн бичээс байна. Латин хэлнээс орчуулах юм бол дэлхийн шин тогтолцоо гэсэн утгатай өгүүлбэр. Оросын мап бараг 200 жилийн турш дэлхийг өөрийнхөө ашиг сонирхлын төлөө өөрчилж байгаа хамгийн хүчрэг байгууллагын зам зогсжээ. 2000 оны ихэр бүх шинжээчдэд Америкийн нэгдсэн улсын эдийн засагт түүхэнд байгаагүй тийм том хямрал нүүрлэж байгааг анхааруулсан юм а. Гадаад өрн 100 тэрбум холд авчээ. Хөрөнгө оруулагчид Америкийн нэгдсэн улсаас өрөө төлөхийг шаардна гэж мэдэгджээ. Гэвч 9 сарын 11-ний өглөө тэд шийдвэрээ өөрчилсөн байна. Дэлхийд дахин тэр чигээр Америкчдууд эмгэн илэрхийлж байлаа. Аллах үйлдсэн хариуцлагыг Аль-Каида байгууллага өөртөө авсан. Америкийн нэгдсэн улс Осама бин Ладеныг олж устгахын тулд дэлхийн өнцөг булан бүрийг ухна гэж мэдэгдсэн байна. Афганистан дахь тулаан дахин хүчээ авлаа. Гэвч шинжээчдийн үзэж байгаагаар энэ жүжиг байсан юм. Америкийн нэгдсэн улс өөрөө өөртөөгөө нь тулдаж байгаа юм. 100 үнэн. Бин Ладен бол Америкийн нэгдсэн улсын бүтээгдэхүүн. Тэд өөрсдөө Бин Ладеныг бүтээсэн, санхүүжүүлж байсан. Анх Афганистанд зөвлөлт холбоот улсад саадуулгахын тулд тэрнийг гаргаж ирсэн. Дараа нь тэр удаан хугацаанд зүгээр айлгагчийн дүрээр ажиллаж байсан. Бин Ладен өөрийнхөө үхлээр үгсэн. Иранчууд 5 жилийн өмнө энэ тухай баримтуудыг дэлгэсэн. Мэргэжилтнүүд нэгэн дуйлантай мэдээлэл хийсэн юм. 9-р сарын 11-ний алан ядах үйл ажиллагааг ч гэсэн Америкийн нэгдсэн улсын тусгай албад дэлхийд дахныг Бин Ладен байгаа гэдэгт итгүүлэхийн тулд зохион байгуулсан гэжээ. Америкчууд огт эргэлзэхгүйгээр 3,000 хүний амь насыг золиослжээ. Энэ төлөвлөгөөг хэрэгжүүлэхэд тэдэнд Виктор Бут тусалсан байна. Тэм учраас дэлхийг шатаахан тэдний хувьд долларыг авах цорын ганц боломж. Цорын ганц боломж. Дэлхий тэр чигээр шатах юм бол бүр сайн. Дэлхийн худалдааны төвийн 2 дахь цамхаг руу онгоц хэрхэн мөргөж байгааг олон хүн харсан. Гэвч эхний цамхагийг юу мөргсөн бол? Энэ видео бичлэг интернетийн орчноор тэнүүчилж байгаа. Энэ жинхэнэ бичлэг үү эсвэл эвлүүлгүй гэдгийг хэн ч мэдэхгүй. Гэвч бичлэгэн дээр дэлхийн худалдааны төвийн барилга руу байлдааны сөнөг онгоц мөргөж байгааг харуулжээ. Итгэмээргүй юм. Албан ёсны мэдээлэлээр бол алан хядагчид 4 онгоц барьцаасан байдаг. 2 нь цамхуудыг мөргсөн. Нэг нь Капитолийг мөргөх ёстой байсан. Гэвч зорчигчид алан хядагчдын аюулгүй болгож онгоцыг талд буулгасан. Харин 400 дугаартай онгоц Пентагоныг мөргөх ёстой байсан. Пентагоны нэг жигүүр тэр чигээрээ устсан байлаа. Гэвч мэргэжилтнүүдийн үзэж байгаагаар нууц албаны байшин руу онгоц мөргөөгүй байжээ. Энэ бичлэгийг гудамжны хяналтын камераас авчээ. Энэ цагаан объектыг онгоц гэхэд жижигхэн байна. Харин далавчид буужинтай илүү төстэй харагдана. Харин энэ бичлэгийг орон нутгийн сэтгүүлчид дэлбэрэлт болсноос хэдхэн минутын дараа хийжээ. Гэвч нэг сувгаар энэ бичлэгийг үзүүлээгүй орхигдуулжээ. Би Пентагоны тэр байшинг далавчид буужин очиж мөрөхийг харсан. Хүчтэй дэлбэрэлт болсон. Өөр нэг хувилбараар бол тусгай албадын төлөөлөгчд далавчид буужинг Виктор Бутээс худалдан авчээ. Зевсгийн наймчин киног санаж байна уу? Дайжгинж байгаа юм шиг харилцсан яриа кинонд үлдээжээ. Хамгийн гол зевсгийн наймчин бол танаа босс. Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч. Тэр өдөр миний бүтэн жил зардагаас хамаагүй илүү зардаг. Заримдаа тэр буунууд дээр гарынхан хээг үлдэх хэцүү байдаг. Тиймээс над шиг шудраг худалдаачдыг ашиглаж зевсэг нийлүүлэх боломжгүй хүмүүст зевсэг нийлүүлдэг. Виктор Бут түүхэнд хамгийн дуйлантай аллагад татагдан орсноо мэдээд өшөө авалтын төлөвлөгөө бэлтгэж эхэлжээ. Тэр үед нь түүнийг хуурамч хэрэгээр торны сан суулгасан байна. Гэвч Бутын эсрэг хувилдаан зохион байгуулсан этгээдүүд өөрсдийнхөө төлөвлөгөөг шүүгчид танилцуулахаа мартажээ. 25 жилийн ялуу өгсөн нь Бутад хөгшөрсөн ч гэсэн наранд амьдрах боломж олгож байна. Харин өшөө авалтыг торны цаанаас хийх боломжтой. Виктор Бутын хэрэг Оросын маф гэдэг үгэд дурддагдсан хамгийн сүүлчийн дуйлан тэрэг болоогүй нь ойлгомжтой. Түүнийг баримтлахаас 1-7 хоногийн өмнө Виктор Бут ийм хундганы үг хэлжээ. Бид нэгдмэл Бадбөх зэвсэгт нэг дахан дүүсийн барилгалгаа үе үед дамжуулан уламжлуулан үлдээхийн төлөө ийм хэллэг байдаг сүүлчийн байлдагчийг булшилхаас нааш дан дуусаагүй гэж яллах дүгнэлт гарахаас нааш дуусахгүй л дээ.